уралдаан хязгаалan шүтлэн даагуулан эрлиз дунд эрлиз багнаас гисэн 5 насны ангиллаар зохион байгуулагдана. Уяач та бүхнийг өргөнөөр хүрэлцэн эрхийг өрж байна. Түмний энтертаймент үзүүлж байна. Эрхэм хүнд үзэгчтэй, Түмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний эх орон төлөвлөлтөй хамтран энэ өдрийн 15 цагийн спортын хөтөлбөрөөр Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумнaan зохион байгуулагдсан аймгийн хойд үсгийн Түмэн хурд 2017 баг 3 насны хурдан бэрдийн уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За энэхүү уралдаан бэлгийн удирдлагын тооллын 17 дугаар жарны алтан уншлаг тэмээх гал дахиад жилийн хаврын адаг сарын шинийн нэрвний бэлэгдсэн өдөр зохион байгуулагдаж, за Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Батагийн амзаг тэргүүнтэй Түмэн атомрын спорт баяжны холбооноос аймгийнхаа хойд үсгийн хурдан бэрдийн уралдааныг инхүү Түмэнцогт нутагтаа амжилттай сайхан зохион байгууллаа. За Сүхбаатар аймгийн Жавхлан жаргын хурдан бэрдийн спорт баяжны холбооноос өнөө жил аймгийнхаа баг 3 насны хурдан бэрдийн уралдааны бүсийн уралдааныг Сүхбаатар аймгийн Дариган сум болон Түмэнцогт сумд тус зохион байгуулагдахаар шийдвэрлэсний дагуу ийхүү Түмэн хурд 2017 уралдааны хурдан хязгаалan насны бэрдийн уралдаан шанд шалгах хурдан хөлгөөд гарааны зурхааруу хөдөлж байгаа турган мөчийг үзэгчтэй авсан гарч байна. За 52 дугаартай мөрдсөн буурлаар яваад өнгөрсөн жил аймгийнхаа аврах хөлөг шилруулах Сүхбаатар аймгийн Жавхлан жаргын хурд уралдаанд аярэгдэж байсан Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уяаж Инка Монголынгийн амар төвшингийн үеч хурдлуулдаг Баян дэлгэр сумын мөрөн спорт баяжны холбооны дэргүүн Дасцэггүй амар утын хурдан буурал үрээ усудаа мордож харагдаж байна. Мөн Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Түмэн атомрын спорт баяжны холбооны дэргүүн Батагийн амзагтын хурдан хээр үрээ мөн мордож харагдаж байна. 76 дугаартай ходрохтай сайхан зэрэг талцсан үрээ бол Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын аймгийн алдарт уяаж Пүрвжүү университийн хурдан хүрэн үрээ усудаа мордож байгааг үзэгчтэй авсан гарч байна. За өнөөдрийн хөл цингэл наадмын хурдан хязгаалan насны мөрдийн уралдаанд газар зургалсан 59 хурдан үрээ бүртгүүлсэн байгаа. Энэ уралдаанд одоо Сүхбаатар аймгийн хойдлын хэдэн сумдаас гадна за Улаанбаатар хотоос Хан Хинтийн аймгаас Дорн аймгаас Эрдэм дэгс уяачаад Эрдэнэ хурдан урт хөлөг мөртөөгөө үргэлжлэн ирсэн өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдсан 58 дугаартай мордсон сайхан хээр үрээ бол өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд аярагдсан Хинтийн аймгийн Батчирээд сумын аймгийн алдарт цогцвийн төвшингийн хурдан хээр үрээ мордож харагдж байна. Өмнө аймгийн болгон сумын Монгол улсын маллаагч намдгийн хөрлөгийн хурдан саар дээрээ мордсон байгаа. За ингээд манай сургаалчийн дээрээс авсан нисдэг камерын дүрснээс үзэгчтэй авах энэ баяр наадмын комиссийнхан бол гараанд гарч байгаа үрээнүүдийг үйлдвэр тогтоогоод за эрлиз Монгол орн ялгаад ингээд гараанд гаргаж байгааг үзэгчтэй авах гарлаа. За энэхүү Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Түмэн атомрын спорт баяжны холбооноос гардан зохион байгуулж буй аймгийн хойд үсгийн Түмэн хурд 2017 уралдааны хурдан хязгаалan насны мөрдийн уралдаанд шанд шалгах хурдан хөлгөөд гарааны зурхаараа хөдөллөө. Өнөөдөр 13 км-ийн алсаас шанд шалгана. За тэр дунд бараа хацтай үхэдтэй сайхан буурал үрээ өнгөрсөн жил Сүхбаатар аймгийн баяр наадамд аймгийн 3 дурлалсан Онгон сумын уяаж ажигийн лувсан дэрчи хурдан буурал үрээ мордсон байгаа харагдаж байна. Хинтийн аймгийн дотор сумаас Осрын тэнд гомбод Загдын дэрчрүү нарын уяачид хурдан урт хөлөг мөртөөгөө үргэлжлэн ирсэн байлаа. За мөн Сүхбаатар аймгийн халдсан сумаас аймгийн алдарт уяаж Жамбын мөнгөсрөн хурдан хөлгөөтэйгээ үргэлжлэн ирсэн байлаа. За мөн Монгол улсын маллаа уяаж Савгийн Батмөнхийн уяаны үрээнүүд үргэлжлэн ирсэн байлаа. Уус аймгийн дөргөн сумын уяаж сайн жаргалын сайн баярын үрээнүүд мөн ирсэн байлаа. За сайн жаргалын сайн баяр уяаж өнөөдрийн баяр цингэл наадмын хурдан хязгаалan насны мөрдийн уралдааныг ивэн дэтгэн зохион байгуулж байгаа гэдгийг үзэгчтэй хүндээ дуулгах зүйтэй. За Сүхбаатар аймгийн Түмэнцогт гэдэг нутаг бол яахан аргагүй эрдээр үеэсээ бас Эрдэм дэгс уяачаад Эрдэнэ хурдан урт хөлөг мөрдөөрөө алдартай ийм сайхан нутаг 21-р зуун гарсаар ардын дэрийн хоёр цингэл наадамд 3 жил дараалан дөрүүлсэн алдарт их улс алдсан газар бол Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын аймгийн алдарт яаж өлзий утгын шинэ дулгын унаган адуу гэдгийг үзэгчтэй авах мэднэ. За мөн Монгол улсын тодмонтой байж
сайрын сүрэнгийн төмөр өчрөр болон за түүний одоо алдарт Юмбу эр азраг улс улсын наадам дааган цагаас хойш 10 удаа одоо хөлгийн алтан жолоо өргүүлсэн аргамаг хурдан хөлөг байсан гэдгийг та бүхэн бол одоо сайн мэднэ. За 2006 оны их Монгол 800-аар одоо төмөр өчрөр тодмонлай бол одоо шуурган зэр соёлонгоо улсын хэр зангал наадамд айргдүүлсэн дэр цаг мөчөөс хойш Түмэнцогт сумаас одоо унган болоод Түмэн нутгийн уяачид одоо улсын хэр зангал наадам засгийн улсын бүсийн уралдаанаас олон сайхан айргд руу өртсөн ийм одоо эрдэм төгс уяачид эрдэнэ турдан хурд хөлөг мөрдийн үлгээ сайхан нутагт за Түмэн хурд 2017 Сүхбаатар аймгийн хойд үсгийн мөрдийн хурдан мөрдийн уралдаан зохион байгуулагдаж за энэ цаг мөчид одоо хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан шанд шалгаар газар согдарсан 59 хурдан үрэ төхөөрөнгөнд ордоо хурж байгаа торгон мөчийг үзэгчтэй авах гарч байна. За Сүхбаатар аймгийн Түмэнцогт суманд үнэхээр бас одоо өвлийг өнтэй сайхан давж өрн авартай инг сайхан золгосон. За газар одоо сайхан ногоорчсон байгаа. Газрын өнгө засчихсан байгаа. За хөрчидөө Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Түмэн Атомрын спорт уяжтын холбооноос зохион байгуулж буй Түмэн хурд 2017 аймгийн хойд үсгийн хурд мөрдийн уралдааны уралдаан хязгаарлан насны мөрдийн уралдаан гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. За 59 хурдан үрэ дөнгөж эргээд л одоо зул сайхан задарж байгаа. Өнгөн дээр нь гараад ирсэн жижигхэн зээл төрөө бол одоо Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын ангин алдарт байж Пүрүүжүүн нүрцтийн хурдан зээл төрөө гарч ирсэн бол Хинтээ аймгийн дадал сумын яаж Осрын зөндөөмбийн хурдан хонгороо аман хөзүүн дээр нь гарч ирсэн уршилтаа Хинтээ аймгийн дадал сумын Загдын нөрдрийн хурдан алтаруу айргийн урав дээр гараад ирсэн уршилж байна. За өнгөний зээл төрөөж өнөөдрийн наадамд онцгойхон хурдан байгаа үрээ байна. Ер нь одоо оштойхон дөрвөн үрээ гэх юм бол энэ зээл төрийг одоо хэлэхээр байна. Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Мөнгөн уулын баруун хойдоор Бадрахын утаар нутагтай олон түмнэн буруу аймаг үндэслэгдсэн Шарвын бүрвж ваксны дондгүй ангин алдарт байж нүрцтийн хурдан зээл төрөө Түмэн хурд 2017 аймгийн хойд үсгийн хурдан мөрдийн уралдааны хязгаарлан насны мөрдийн уралдааны газар дээрээс сайхан гарч ирээ хөдөлсөн. За дааган наснда нориглон сумын зохион байгуулагдсан хан Хинтээ аймгийн хойд үсгийн хурдан мөрдийн уралдаанд түрүү мөгнөд урдалж байсан Хинтээ аймгийн дадал сумын Осрын зөндөөмбийн хурдан ухаан хонгороо аман хөзүүн дээр гараад ирсэн бол Загдын нөрдрийн хурдан халтаруу айргийн 3 дээр 5 дээр гараад ирсэн хөхөө уралруу өнгөрсөн жил жавхан жаргаад одоо айрагдж байсан Сүхбаатар аймгийн баян зэрэг сумын мөрөнгө спорт уяжтын холбооны дэргүүн таццгийн амралтын хурдан бууруулрыг Сүхбаатар аймгийн баян зэрэг сумын энг амгалангийн амар төвшин гэдэг залуу хойж урдуулж байгаа. За Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын яаж гурын мөр мэгнэ хурдан хулуурай мөн одоо сэлнэтэй сайхан гараад ирсэн уршилж байгаа үзэгчтэй охин гарлаа. Хийн дээр яваадгаа хөхөлтэй сайхан хөрөн үрээ бол одоо жавхлан жаргын дээд уруу насны хурдан мөрдийн уралдаанд дадар хөрөн үрээгийн одоо 6 дурдлуулсан Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын яаж нямдаржин батлуугны хурдан хөрөн үрээ хостой гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. Улаан утастай хөхөлтэй саарал үрээ бол одоо Синчи ойл компаниас хэрэг цагааны хэлбэг заягийн ордон саарал үрээ өнгөрсөн жил Сүхбаатар аймгийн Мэрзэнгад таатанд айргийн урав дуртуулсан Сүхбаатар аймгийн Онгон сумын ангин алдарт яаж айдигийн тулсан дөржи хурдан буурдураа гараад ирсэн цаадлаар нь буурын мөр мэгнэ хурдан хулуурай байна. За тавгийн Батмөнг Мандалын одоо хүүхдийн хувцастай сайхан сартай зэр дөрөө усудаа гараад ирсэн байгаа Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Батруугийн хурдан хөрөн гэдэг үр юм байгаамаа үзэгчтэй. За дэлгэсний харагдаж байгаа сэлнэтэй жижигхэн сайхан шарга ураа гараад ирсэн Улаанбаатар хотын мэндүр дүргэн яаж Бямдуржийн мөч жаргалын хурдан шарга ураа мөн одоо дээгүүрхэн сайхан гараад ирсэн байна. Айргийн урав дээр гөхөлтэй хөрөн үрээ нэг одоо гарч ирсэн байна. Дорн аймгийн Хэрлэн сумын засаг даргын зөвлөх Осрын Хөрөл баатрын хурдан хөрөн үрээ байна. За эцэг нь бол одоо аймгийнхан Мэрзэнгад таатанд 3 удаа харагдсан гэлтэн хэр гэдэг азраг байсан юм байна лээ. За ингээд хөрөн үрээ бол одоо айргийн урав дээр гараад ирсэн. Өнгөн дээр Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын ангин алдарт байж Пүрүүжүүгийн нүрцтийн хурдан хөрөн үрээ гараад ирсэн байгаа. За Пүрүүжүүгийнхэн гэдэг бол одоо дүү удмаараа яахан аргагүй одоо хурдан очтойхон дөрвөн өлтэй олон сайхан улаан зэр дотоонуудаа ийм одоо айл байдаг. Унган отооныхан зөвлөлийн гуйны онгоргоодоор галтай номон дамгадардаг. Өнгөн дээр зөвлөлийн дашаантлаган дээр Хэвтэй зүүзээ тамхтай сайхан буурлуураа гараад ирсэн. Энэ бол одоо Сүхбаатар аймгийн баян дээгэр сумын инкэн Мандалын амар төвшингийн өчөрт болж байгаа. Баян дээгэр сумын мөрөнгө спорт уяжтын холбооны дэргүүн Дасцгийн амар хотын хурдан буурлуураа юм байна. Өнгөрсөн жил жавхан ширгийн хурд уралдаанд айрагдаж байсан. Аман хөзүүн дээр нь Хинтээ аймгийн дадал сумын мөрөнгө спорт уяжтын холбооны дэргүүн Загдын нөрдрийн хурдан халтураа аймаг сумар нутагтаа олон дөрвөлж харагдсан ийм одоо хурдан үрээ байгаа. Айргийн урав дээр Дорн аймгийн Хэрлэн сумын уяж Осрын Хөрөл баатрын хурдан хөрөн үрээ гарч ирсэн байгаа. Дорн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Осрын Хөрөл баатрын хурдан хөрөн үрээ гэлтэн хэр асрагныхын төлөв юм ялаа дугуй хүрээтэй зуулаад амахтай. За дөрөв дээр шаргуураа гараад ирсэн Улаанбаатар хотын баян нэрвт дүүргийн мөнгө чиргалын хурдан шаргуураа гараад ирсэн бол Дорн аймгийн Хэрлэн сумын уяж Дэмчгийн Батцуурийн хурдан ягаан үрээ гарч ирсэн байна. Тааш хөтлөн хоёр аймгийнхаа наадам 6 дурдалж байсан. Тод улаан ширвцтай үгээдээ засмалтай хээр үрээ бол одоо энэ уралдааны гардан зохион байгуулагч Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Түмэн Атомрын спорт уяжтын холбооны дэргүүн Батагийн гамзагтын хурдан хээр үрээ усудаа гарч ирсэн уршаалаа. Харин хэдэн бүрээнийхэн өнгөн дээр Сүхбаатар аймгийн Асгад сумын Балтан дөржин будын хурдан цагаан шарга үрээ гараад ирсэн байна. Мөн одоо Сүхбаатар аймгийн Баруун урт сумын Зоригт баатрын мөнгөний хурдан бороо тод шарвцтай үгээдээ уршаалаа. Ард тал дээр нь улаан утастай үгээдээ улаан зэжнэтэй сайхан хул үрээ бол одоо Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын буурын мэр мэгнэ хурдан хул үрээ гараад ирсэн байна. За Чирнэлийн ганцтай үгээдээ сайхан халдсан үрээ зэлдэр хоёр одоо хийн дээр уршлаад байгаа. Энэ бол одоо
Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Батүргийн хурдан хүрэн үрээ мөн одоо Өргөн аймгийн Батүлзийн сумын уяаш Дондог ширчингийн ламзурынгийн хурдан хүрэн халдсан үрээ хоёулаа гарч ирсэн байгаа. За Хиндийн надлын Осын зөндгомбын хурдан ухаан хонгор үрээ өнгөн дээр сайхан гарч ирээд л одоо жаахан хойшлох шиг боллоо доо. За энэ нөгөө саар дураа Синчи хоёрын цагааны элбэг зайгийн саар дураа байна. Цээжнэтээ сайхан бор үрээ орж ирсэн Хинтийн аймгийн Өрөвдөн сумын уяаш оюун эрдэнэ нэмсрэнгийн хурдан бор үрээ ус одоо орж ирлээ. Хамгийн ардалд нь 90 хэд дугаартай мордсон нүдтэй зүйдэ дамгтай хар хүрэн үрээ бол одоо Сүхбаатар аймгийн Баянлэгэр сумын уяаш Дамжин зүрэнгийн аюулгүй хурдан хүрэн үрээ байна. Өнгөрсөн жил Түмэн аймгийн Эрдэнэ сумын Бэрсэнгэл нааданд одоо түрүү магнад хурдж ирсэн хүрэн үрээ өнөөдрийн нааданд нэлээд хогноос гараад ирсэн одоо өршөлж байгаа манай зураглаачийн дуранд одоо сайхан гарлаа. За ингээд арын үрээнүүдийн хөлийг одоо үзэгч та бүхэндээ харуулж байгаа. Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын зохион байгуулагч Түмэн урд 2017 оролтооны хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан гарааны зурхаагаас эргээд 4-5 км одоо өршөлсөн. Тодулаан ширхттэй үхэдтэй сайхан зээртрээ гараад ирсэн Сүхбаатар аймгийн Асгад сумын Бямжувын өчржүвийн хурдан зээртрээ гарч ирсэн байна. За нүрцтийн хөрөнгө гэдэг үрээ өнөөдрийн нааданд нүүрэлсээр байгаа жаахан өндөр хөдөл одоо хөөгсөж эхэлгээд одоо үлдэж байгаа харагдаж байна. Цагаан утастай үхэдтэй сайхан зээр талсан үрээ Говьт аймгийн Баян улсын яаж Жаданбын үнэн бодгийн хурдан халдсан үрээ бас одоо гарч ирсэн уршилж харагдаж байна. За Монгол улсын Мандалын Тавгийн бат мөнхийн онгон 2 одоо халдсан үрээ зээртрээ 2 мордсон 2 удаан одоо энэ гараад ирсэн байгаа. За шар утастай үхэдтэй сайхан бор үрээ одоо баруун уртын Зоригтбаатарын мөнхөөрийн хурдан бор үрээ. За будын хурдан шарга үрээ мөн одоо гараад ирсэн Асгад сумын Балтан дөржин будын хурдан шарга үрээ. Нямдөржин бат туганы хурдан хүрэн үрээ. Ажлын тулсан дөржин хурдан буурал үрээ. За энэ одоо тод шарга утастай үхэдтэй ахиад нэг шарга үрээ гараад ирсэн Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Батуйгийн Батбаатарын хурдан шарга үрээ байна. За өнгөн дээрэн бол одоо Сүхбаатар аймгийн Баянлэгэр сумын Инкэмгалангийн амар төвшин гэдэг залуугийн ойж хурдлуулдаг. За өөрийнх нь одоо унган одоо Сүхбаатар аймгийн Баянлэгэр сумын мөрөн спорт уяшдын холбооны эдгүүн дасцэггийн амар уртын хурдан буурал үрээ одоо хөтөлсөн хэвээрээ. За энэ буурал дээр бол одоо аргагүй хурдан үрээ дасцэггийн амар урт гэдэг уяачиг бол одоо Сүхбаатарын нийгмийн амраа гэдгээр нь одоо амтахгүй сайн мэддэг баг. Өнөө жил одоо нүүрэнтэй урдууд одоо хурдан хонгор соёолон аймгийн давд дурлуулсан. Өнгөрсөн жил энэ буурал үрээ жавхан шаргад хайрагдсан Сэцэн хааны хурд уралдаанд хээршүүлэн бас одоо хайрагдуулж ирсэн ийм одоо яаж вэ? Тэгээд за наад талд нь одоо Хинтийн аймгийн Дадал сумын Загдын дөржрийн хурдан халтар үрээ гараад ирсэн байгаа. Саран дэвтэртэй 3 одоо чойндон дамгтай хурдан халтар үрээ аман үзүүн дээр гараад ирсэн бол Улаанбаатар хотын Мэн зүрхтөргийн уяаж Ямдөржийн мөхчрийн хурдан шарга үрээ гараад ирсэн. Номон зул гэдэг залуу, Номон бат гэдэг залуу одоо ойж хурдуулдаг юм байгаа. Аймгийн дөрөвдөр Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Түмэн одоо мөрөн спорт уяажтын холбооны дэргүүн Батагийн өнцөгтийн хурдан хэр үрээ гарч ирсэн. За энэ бол одоо эцэг талаараа Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Мононгийн Энх Баатар гэдэг хүний адууны угшилтай. За Далайн хоёрын Энхвэр гэдэг хүний одоо унган ийм хурдан үрээ юм байлаа. За аймгийн 4 дээр гараад ирсэн байгаа. За 4 үрээ хоорондоо жаахан сэрэгэн болсон. Өнгөний одоо нийгмийн амраагийн хурдан буруу Тэнгэр газрын цагаар тэртэг алсыг одоо харж аваад ерөн тасран мөнгөтэй болж өгч нь вэ. Аймгийн давтар өнгөрсөн жил Сүхбаатар аймгийн баяр нааданд айрагдсан Ажлын тулсан дөржийн хурдан буурал жавхан шаргын хурдруулалтанд тархинд дурлалцаар угаад айргийн арханаар урдуулсан. Өнгөрсөн жилийн засгийн газрын зүүн бүсийн хурдан бурдын уралдаанд мөн одоо тархинд дурлалаад байсан. Дааган насандаа Ховсөнбөр аймгийн Боржигнэн шиг нааданд одоо айрагдж байсан Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Шарын сүх хүчээр гэдэг хүний адууны ихтэй ийм одоо хурдан үрээ байгаа. За Дорн аймгийн Хэрлэн сумын уяаж Дэмчгийн Батцуурийн хурдан саардураа даан шүтлэндээ аймгийнхаа нааданд 6 дурдсан. Өнөө жил Маттын уяажны холбооны нааданд мөн одоо 6 дурдсан ийм одоо хурдан үрээ байгаа. За Өргөн аймгийн Батүлзийн сумын Дондог ширчингийн ламзурынгийн хурдан халдсан үрээ энэ хэдэн үрээний хамгийн надалт нь байгаа. Хамгийн ардалт нь одоо хурдан дадар хүрэн үрээгээр одоо Монголын морин сангчдын танил удаад байгаа Нямдөржин Батуган гэдэг залуугийн хурдан хүрэн үрээ гараад ирсэн. Цагаан утастай үхэдээ сайхан халдсан үрээ харагдаад өнгөрсөн. Говьт аймгийн Баян улсын Жаданбын үнэн бодгийн хурдан халдсан үрээ. Сүхбаатар аймгийн Асгад сумын Балтан дөржин бодгийн хурдан цагаан шарга үрээ энэ одоо уршилж байгаа. За хязгаарлан үрээ гэхэд одоо хаан шашаага алд ихтэй сайхан үрээ байна л да. За шарга үрээ бол одоо нэг 10 хэдийн бүрэн дээр гараад ирсэн. Одоо сайхан уршилж байгаа үзэгчтэй харж байгаа. За энэ одоо сартай шавнын намхтай хурдан халдсан үрээ цагаан утастай үхэдээ энэ Говьт аймгийн Баян улсын Жаданбын үнэн бодгийн хурдан халдсан үрээ. Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Сэргэлэнбаатар гэдэг хүний унаган адуу байгаа. Улаан хөзөвтэй сайхан зээрдрээ гараад ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн халдсан сумын Шархунан мэрбагна хурдан халдсан үрээ одоо энэ хэдэн үрээний хамгийн ард талд нь байна. Дунд талд нь Өргөн аймгийн Батүлзийн сумын Дондог ширчингийн ламзурынгийн хурдан халдсан үрээ. Өнгөн дээр нь Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Батүргийн хурдан хүрэн үрээ гараад ирсэн байгаа. Өнгөний 2 үрээ бол одоо Говьт аймгийн Бэгэр сумын Монгол улсын Мандалын Тавгийн Батмөнхийн одоо унаган үрээнүүд юм байгаа юм үзэгчтэй. За 2 үрээ ингээ 3 үрээ бол одоо тасарсан хэдэн үрээний ардаар гараад ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Батуйгийн Батбаатарын хурдан шарга үрээ одоо дархин заахан уралдаж байгаа. Хөл жаахан саарж байгаа харагдаж байна. 3 үрээний өнгөн дээр Түмэн одоо мөрөн спорт уяажтын холбооны дэргүүн Батагийн өнцөгтийн хурдан хэрвээ гарч ирсэн. За дунд талд нь одоо Дорн аймгийн Хэрлэн сумын Осрын Хөрлбаатарын хурдан хүрэн үрээ гарч ирсэн бол хамгийн ард талд нь Дорн аймгийн Хэрлэн сумын Дэмчгийн Батцуурийн хурдан саардраа гарч ирсэн. Дэмчгийн Батцуур гэдэг уяачийн одоо ихэр нь болох Дэмчгийн Батэрдэн гэдэг хүн одоо мөнхөнд болсон өнөө жилийн жавхан жиргийн хурд уралдаанд хурдан саар лазаргаан айрагдуулсан гэдгийг үзэгчтэй авган санаж
болж байгаа. За үзүүрийн хитэн үрээ чинь нийлж аваа зангирж аваа тарлах нь өнгөн дээрээ Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын Инкамгалангийн амар төвшингийн учирлуулдаг дасцэггүй амар хотын хурдан буурлаараа хөтөлсөн аваараа яваад байгаа. За буур дүрэж одоо тун одоо түргэнгийн үлдээ яралцлаараа газрыг сайхан авцтай хороодог ийм одоо үрээ байлаа да. За энэ эцэг далаараа нь бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын өгшөлтэй Инкамгалангийн амар төвшин гэдэг залуугийн өөрийнх нь унган одоо байгаа. Ташаандхан хавгаан дээр одоо том зузаад амгата сайхан хөгбөрөөр өнгөрсөн жил Жавхлан ширгийн хурд уралдаанд айрагдаж ирсэн. Энэ одоо хурдан үрээ байгаа. Ам хүзүүн дээр нь хан энтийн ангийн дадал сум их эзэн мөгөж Чингис хааны авраг их нутаг болсон дадал сумын одоо унган одоо энтийн ангийн дадал сумын мөрөн спорт байшин холбооны хэд тэргүүн загдын бүрдэржийн одоо хурдан халтар үрээ гараад ирсэн. Загдын дэржрүү хурдан халтар үрээ толон хараазраар нь үзэгч та бүхэн бол одоо сайн мэдэх ба. Өнгөрсөн жил одоо Сүхбаатар аймгийн байр сангад наадад аймгийн урд урдсан Сүхбаатар аймгийн хонгол сумын аймгийн дулсан дэржийн хурдан буур дүрээ ам хөзөр орж ирж харагдаж байна. Аймгийн дэрвдээ тодулаан шаргацтай угаатай засмалтай хэр үрээ бол Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Түмэн Атомрын спорт байшин холбооны тэргүүн засаг дараагасан Батагийн ганцгийн хурдан хэр үрээ гарч ирсэн байгаа. Одхуу гэдэг одоо хүн онж урдлуулж байгаа. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Түмэнцогт сумын яаж Батүрын хурдан хүрэн үрээ Өрөн ангийн Батүл зэсмийн домдог ширчингийн дамжрынгийн хурдан халдсан үрээ. За харын үрээнүүдийг ахаа сайхан харуулхад энэ дэлгэцний харагдаж байгаа халдсан үрээ бол Говьолтай аймгийн баян улсумын Жадамбын үнэн бодгийн хурдан халдсан үрээ Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Сэргэлэн баатын унган одоо байгаа. Цагаан зэжлэнэтэй сайхан хөх бор үрээ араас одоо туулаад орж ирлээ. Энэ бор үрээ бол одоо Хэнтэн аймгийн Рөвдөн сумын оюун эрдний нэмсрэнгийн хурдан бор үрээ байгаа юм. Хамгийн ардалт нь одоо бараг урдын мөнхөөрийн хурдан бор үрээ гарч ирсэн. Буурын мэр магнан тэргүү хол гэдэг үрээ энэ одоо уршилж харагдж байна. Гурван үрээний хамгийн ардалт өнгөрсөн жил Төв аймгийн Эрдэнэ сумын бэр нааданд хол төрүүлсэн Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын Дамгин сүрэнгийн аюулгүй хурдан хүрэн үрээ гарч ирсэн байгаа. Зөвдлийнхэн үний онцорхой дээр нүдтэй усаад үзээд амгтай хурдан хүрэн үрээ өнөөдрийн нааданд их л одоо хойноос туулж харагдаж байна да. Буурын мэр магнаа хурдан уулаараа цаатаар нь одоо хүрэн үрээ гараад ирсэн. Энэ Сүхбаатар аймгийн Асгад сумын Бямживийн очирчгүй хурдан хүрэн үрээ гараад ирсэн байгаа. За гөхөлтэй сайхан хүрэн үрээ бол одоо Нямдаржин Батбагны хурдан хүрэн үрээ өнгөрсөн жил Жавхлан ширгээ дадар хүрэн үрээгээ хязаарлансанд нь айрагдуулаад соёолын үрээ өнөө жил одоо 6 дурдлуулсан байгаа. За Мөрөвлөнгийн нөгөө хурдан борооны хамт дээр одоо Сүхбаатар аймгийн Асгад сумын Балдан дэржийн будын хурдан шарга үрээ гарч ирсэн бол Говьолтай аймгийн баян улсумын Жадамбын үнэн будын хурдан халдсан үрээ хойдлоор их одоо онцгой тухайн сайхан хийстэй энэ одоо бас л ирээдүйдээ сайхан одоо их насны мөр гарч ирмээр ийм одоо хийстэй үрээ байна да. За энэ одоо шарга үрээ бол Түмэнцогтын Батбаатарын хурдан шарга үрээ жаахан хөл саарж оршиг байна. Өрөн аймгийн Батбаатар зэсмийн домдог ширчингийн дамжрынгийн хурдан халдсан үрээ Монгол улсын мандаа бай тавгийн Батбаатарын унган одоо улаан хөзөртэй цэнхэр утастай үхэтэй сайхан зэр дүрээ гараад ирсэн байгаа. Энэ зэр дүрээ бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын Шархунан мэр магнаа хурдан хүрэн үрээ зөвдлийнхэн үний онцорхойдоор 3 нүдний жанд мандамхтай хурдан хүрэн үрээг цэвэр авдан гэдэг хүү одоо онжурд болж байгаа. За мөн одоо Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Батүрын хурдан хүрэн үрээ гараад ирсэн. Загдын дэржрүү хурдан халтар үрээ хөл одоо жаахан саарсан байна. Цэжнэтэй сайхан шарга үрээ ууштай байгаа Улаанбаатар хотын баян дөрөвдүргийн Бямдаржин мөчрөлийн хурдан шарга үрээ Дорн аймгийн Хэрлэн сумын уяаж Дэмчгийн Батсүрийн хурдан саарал үрээ аймгийнхаа наадам дааштлан 6 дурдлаа. Маттын уралдаанд өнөө жил одоо 6 дурдласан. За ер нь одоо 6-алчаад өдөг үрээ юм байлгүй дээ. Өнөө жил одоо араас одоо нэвхэн дуулаад одоо ам хүзүүн дээр орж ирж харагдаж байна. За 3 дахь Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Батагийн ганцгийн хурдан хэр үрээ уршилж байгаа. Атигийн дулсан дэржийн хурдан буур дүрээ аймгийн дөрөв дээр өнгөн дээр өнгөрсөн жил Жавхлан ширгийн хурд уралдаанд аймгийн дөрөв дурдласан Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын мөрөн спорт байшин холбооны тэргүүн дасцэггүй амар хотын хурдан буур дүрээ Инкамгалангийн амар төвшин гэдэг залуу одоо ойч хурлуулдаг хурдан буур дүрээ бол одоо газар дээрээсээ сайхан бараг хөтөлдөө дөө. За гарсан цагаас ихэж хөтөлтөө гэхэд нэг их одоо буруудахгүй хаа хурдан буур дүрээ бол өнөөдрийн наадам тун дөрвөн байгаа юм байна. За Сүхбаатар аймгийн баян дэлгэр сум бол одоо урд талаараа одоо бүгд найрандах хятад ард болстой хилэлдэг ийм одоо бас хилийн сум байгаа. За ам хүзүүн дээр нь одоо Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын мөрөн спорт байшин холбооны тэргүүн Батагийн ганцгийн хурдан хэрвээ гарч ирсэн. Энэ бол одоо далайн өрийн инквер гэдэг хүний унган одоо эцэг талаараа Мононгийн инкватор гэдэг хүний адууны угшаалтай ийм одоо хурдан үрээ байгаа. За наад талаар нь Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Батүргийн хурдан хүрэн үрээ орж ирлээ. Монгол улсын мандаа бай тавгийн Батмөнхийн унган одоо цаад талд нь одоо Сүхбаатар аймгийн хонгол сумын аймгийн алдарт байж Адигийн дулсан дөржи одоо хурдан бор үрээ буур дүрээ ороод ирсэн байгаа. Ширээтэй загсан дамгтай хурдан буур дүрээ өнгөрсөн жил Сүхбаатар аймгийн хурд хурдсан боржигн шиг наатан дааганда айрагдаж байсан. Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын шарын сүхөчл гэдэг хүний адууны ихтэй ийм одоо хурдан үрээ байгаа. Адууны ивлийн дарга Дондвин гэдэг хүний өөрийнх нь адууны эцэгтэй. За хоёр эдлийн одоо мундаг өгшил орсон энэ одоо хурдан үрээтэй. За өнгөний 3 үрээ арын харайлуудаас жаахан сэрэгэн болсон байгаа. Засмалтай сайхан хэрвээ бол одоо энэ наадмыг гардан зохион байгуулж Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Түмэн Атомрын спорт байшин холбооны тэргүүн Батагийн ганцгийн хурдан хэрвээ өнгөрсөн жил одоо хүрэн газар сумынхаа наадам төрүүлгээд өнөө жилийн Жавхлан ширгийн хурд уралдаан мөнгөнд болохоор одоо хүрэн газархан тархин дурлцаар байгаа дайрыг ярахнаар уралдалсан. За дөрөвдөр бол одоо Дорн аймгийн Хэрлэн сумын уяаж Дэмчгийн Батсүрийн хурдан саарал орж ирсэн байгаа. Өнгөн дээр Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын дасцэггүй амар хотын хурдан буур дүрээ одоо хөтөлсөн аваарэ. Нийтийн амраа гэдэг хүнийг бол одоо
Сүхбаатарын зүүн талынхан мөрнийхэн бол одоо амтхгүй сайн мэдэх юм байна. За ингээ хурдан буур дээр өнөө жил Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумнан зохион байгуулагдаж буй Түмэн урд 2010 онд одоо аймгийн хойдсын хурдан мөрдийн уралдааны хордон хязгаарлан насны мөрдийн уралдааныг өнгөлсөн хэвээрээ яваад байгаа Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Түмэн атомрын спорт баяжлын холбооны дөрвөн Батагийн онцгтын хурдан хэрүүрээ нар саран намхтай. За одхуу гэдэг хүү одоо унж хурдлуулж байгаа. Өнгөний буур дүрээ бол одоо 100 сая дамхтай. Мөнх гэтгэл гэдэг хүү одоо унж хурдлуулж байгаа. За хурдан мөрийг одоо сайн уйж хурдлуулж аярыг дөрөв одоо амжилт үзүүлэхэд за сайн уяачаас гадна одоо сайн уралдаан жуухад гарцаа байхгүй хэрэгтэй. Хил хөгжим тоглоход номон татлах хэрэгтэй гэдэг шиг хурдан мөрний уралдаан жуухад их хэмиг шийддэг. За өнгөний хоёр өрөө өнөөдөр наадам таралж байгаа юм байна. Аргагүй үзүүр дээр бол одоо хөдөлж байгаа өрөөнүүд буур дүрээ өнгөн дээрээ байгаа. Батагийн гамцгийн хэрүүрээ ам үзүүн дээр за ингээд дасцгийн амралтын хурдан буур дүрээ өнгөрсөн жил жавхан жаргал төрүүлсэн бол өнөө жил одоо аймгийнхаа хойдсын хурдан мөрдийн уралдаан төрүүлэн гэрж Түмэн голныг басгаж тодмогны доргонжоо өргүүлээ. Түмэнцогтын Батагийн гамцгийн хэрүүрээ ам үзүү онгон сумын ажигийн төвсөн дэрчээ буур дүрээ аймгийн 3 за Дорн аймгийн Эрдэнэ сумын Дэнчин Бадцуурийн хурдан сар дүрээ 4 аймгийн 5 Дорнодын Хэрлэнгийн Осын Хөрөл баатрын хурдан хөрөнгөрөө хурдаллаа. Сүхбаатар аймгийн Халзан сумын Шархунан мэрмэгнэ хурдан хөрөнгөрөө Түмэнцогтын Баттургийн хурдан хөрөнгөрөө Өргөн Батүлцийн Самсрынгийн хурдан халдсан үрээ за Улаанбаатарын Байн зүрх дүүргийн Мөнх чиргалын хурдан шарга үрээ за мөн одоо Говьт аймгийн Байн улсын Жаданби Үнэн Бодлын хурдан халдсан үрээ Хэнтийн Өрөвдөнгийн Оюун Эрдэнэ нэмсрэнгийн хурдан бор үрээ за Хэнтийн Дадлын Загтын дөржүрийн хурдан халтар үрээ 10 милион гаргадаа Түмэнцогтын Батуганы хурдан хөрөн үрээ Асгатын Очиржуугийн хурдан зээдрээ сая орж ирж байна. За мөн одоо Сүхбаатар аймгийн Байн зүрхсумын Даннин зүрхэн аюулгүй хурдан хөрөнгөрөө 15 6-гийн багцаагаар Будын хурдан шаргуураа Балтан дөржин Будын шаргуураа Буурын мэрмэгнэ хурдан хулуураа бас одоо мэдэн дээгүрхэн ороо явчих шиг боллоо. За ийхүү Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумнаа зохион байгуулагдж буй Түмэн урд 2017 уралдааны хурдан хязгаарлан насны мөрдийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж барайнд орж байна. За энэ алдар тийг Монгол хэр азарганы одоо төл болох Сүхбаатар аймгийн за энэ Төв аймгийн Сэргэлэн сумын Монгол улсын алдарт үеж Батлагын Сүхбаатарын хурдан зээрдрээ сая одоо орж ирж харагдж байна. Осрын зэндгомби хурдан хонгороо газар дээрээс өнгөлөө гарч ирсэн 20 төхүүлээд бас одоо орж юу да. За юуны өмнө баяр хүргэе нутагтаа зохион байгуулагч аймгийнхаа хойд төсөд одоо хязгаарлалаараа сайхан орлоо ам үзүүлээ тийм манай үзэгчд өөрийгөө танилцуулж эндээ сэтгэлээ олцгоё. Би Түмэнцогт сум. Түмэн одоо яштай болов нэргүй. Батагийн ганцагт ч юм аа тэгэхэд сайхан урлаа. Өргөн дэлгэр сайхан наадам болж байна. Газраас олон сайхан урдууд ирсэн. Сайхан наадам болж байна. Өөрийгөө ам үзүүлсэнд баяртай байна. За хэрвээнийхээ удам угшаал энэ жилийн дан уяа байна уу давхар уяа байна. Энэ жилийн анхны наадам доо. Энэ удам угшаал энэ манай найз одоо Манангийн энтертайментийн хонгор азрах. Дээдл нь одоо шаргууд гэж ярьдаг. Тэрний төл би найзаас Дадавирын энтер гэдэг найзаасаа шүтлүүр авсан. Тэг. Баг шүтлэндээ яаж урав? За уралдаг шүтлэн нэг баг наадам нэг орсон. Тийм л. Энэ жилийн одоо 2 дахь уралдаан болж байна. Дараагийн уралдааныг одоо хаашигдтэй байна. Одоо мөрнийхөө байдлаас болно доо. Тэгээд жавхлан жаргал 5 сарын 7-нд дугаа гайгуулдаг гэж яах. За амжилт хүсье. За баярлалаа. За баяр хүргэе өнөөдөр Түмэн хурд уралдаанд буурал өрөө сайхан орлоо. Манай үзэгчд өөрийгөө танилцуулахгүй. Сүхбаатар аймгийн онгон сумын яриад ганцраг гэж юм байна. Энэ буурал эзэл манай авах адигийн лувсан дэрс гэдэг үнэ. Одоо урд өмнөх амжилтуудын бас одоо сайхан сэрэг яриад өгөөч том жижиг олон уралдааны бас одоо том амжилттай байна тийм ээ. Түрүүжил аймаг шүтлэн гурлсан Сүхбаатар аймгийн хотод дааг сэтэд орсон. Боржгон чиний юунд болсон шүү дээ. Өөртөө холбоотой хамт болдог. Тэрэн дааг тавуулж ирсэн. Зэн Сүхбаатар сумын яриад шарын сүхчргээд унгаа ихтэй маа нөгөө дондоо ядээгээд одоо нэг би дараа бас тэр үнний цуглуулсан нэг далиг өгч тангар хацрах тэрний энэ жилийн дан уяа юу вэ? Энэ жилийн дан уяа сая ганц нэг сорилгод нэг ам авчихсан. За дараагийн уралдаанд намжлаа. За баярлалаа. За баяр хүргэе манай үзэгчд өөрийгөө танилцуулъя. За Дорн аймгийн Хэрлэн сум Тэмчийн Бацаар гэдэг юм байна. Сар дүрэний удам угшил урд өмнөх амжилтууд. Сар дүрээ бас орон нутгад Дорнтой бас дааган цагаас дандаа харагдчих. Манай дамд аймгийн хардын усгал 2 сургаалчаад байгаа. Үрээ дааганда. Хамаахан амжилтууд бас. Одоогондоо би бас одоо л оролдож илээ хэлж байна. Тий. Энэ жилийн дан уяа байна. Энэ жилийн давхар уяа 2 дахь уяараа ирж байна. Урд нь хаана яаж? Сая Маттад 23-нд 6-аар орж ирсэн. Дараагийн уралдааныг одоо хаашиг. Одоо тэгээд мөрөглөө. Чавхлан шаргаар бол зорилго их байна. За амжилт. За баярлалаа.
За баяр хүргэе. Өнөөдөр аймгийнхаа хойд үсгийн Түмэн хурдад бас хязгаарлаг үрээ сайхан оролдож төрүүлээ. Тийм ээ манай үзэгчд өөрийгөө сайхан танилцуулахгүй. Би баян дэлгэр сумын амар төчиг гэдэг залуу байна. За буурал үрээний энэ жилийн одоо хэдэх үе вэ? Энэ жилийн анхны үе. Удам өгшил. Удам өгшлийн баян дэлгэр жиг миний унгаа хад баг. Эцэг тал нь халдсан манай хадам аав жамсрангийн гам болдог ч юм байгаа. Тэдний овооны халзаа зарганых нь төлийн төлөөс ирсэн. Тийм өнгөрсөн жил жавхлан шаргаад айрагдж байсан баг тийм ээ урд өмнөх амжилтуудын асуудаас ирэх гэсэн сайхан яриад өгөөч. Тийм нодон жавхлан шаргатаа сайхан айрагдж байсан. Жавхлан шаргаас хойш л уралдаагүй. Өнөөдөр анх оролдож байна. 100 уй чадаагүй. Даагандаа яаж? Даагандаа 2 орсоо жижигтэрхэн наадамд. Өнөөдрийн наадмын зохион байгуулалт нь л ирсэн. Зохион байгуулалт гоё болж байна өө. Сайхан чөтгөр байна. Тоошроогүй сайхан наадам болж байна. Баяртай байна. За манай үзэгчд өөрийгөө сайхан танилцуулахгүй. За би Сүхбаатар аймгийн Баруур цумын уяач мөнгө гэж юм байна. Энэ манай Доронт аймгийн Хэрлэн сумын Хэрлэнгийн Хэрлэн гэж хүний адуугамаа. Тэгээ сая харгийн 5-аар ирлээ. Урд өмнө яаж уралж ирсэн вэ? Урд өмнө энэ Доронтод 2 удаа хайрагдсан. Доронтын хүсэд. Энэ жилийн дан уяа юу? Энэ жилийн дан уяа. Дараагийн уралдааныг одоо ашиглав. Дараагийн уралдаа одоо жавхлан шаргал үүсэн дээ. Сүхбаатар аймагт. Амжилт хүсье. За баярлалаа. За энэхүү Түмэн урд 2017 Сүхбаатар аймгийн хойд үсгийн хурд мөрлийн уралдааны хурдан хязгаалангийн уралдаанд түрүүлж аригдсан хөдөлгөөлийн алдар цолыг дуудаж байшаагандыг гардуулан өгж байна. Түрүү мөнгөний дурдсан Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын инхэн мгалангийн амралт төвшингээ хойж хурдлуулсан дасцэггүй амралтын хурдан буурал өрөөний байшаагандыг энэ уралдааны хязгаалан насны мөрлийн уралдааныг ивент итгэж Улс аймгийн дөрвөн сумын аймгийн алдарт яаж сайн жаргалын сайн биер одоо гардуулан өгж байгааг үзэгчтэй охин харж байна. За ам үзүүнд одоо Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Түмэн Атомрын спорт байшин холбооны дөрвөн Батагийн ганцхан хурдан хэрүүрээ уралдаллаа. Айргийн урд Сүхбаатар аймгийн онгон сумын аймгийн алдарт яаж Адигийн лувсан дөржийн хурдан буур дүрээ уралдаллаа. Дорн аймгийн Хэрлэн сумын Дэмчгийн бат суурийн саар дүрээ Айргийн дөрөв турдал Дорн аймгийн Хэрлэн сумын Осын хөрөл баатарын хурдан хөрөнгөрөө Айргийн давд одоо тус тус урдалж уйсан эдсэн унсан гүгэд наадамчин олноо баясгалаа. За энэхүү уралдааны хязгаалан насны мөрлийн уралдааныг Улс аймгийн дөрвөн сумын аймгийн алдарт сайн жаргалын сайн биер бол одоо ивент итгэн хамтран зохион байгууллаа. За мөн одоо түрүү мөрийг бол одоо Монгол улсын сайн малчин аймгийн алдарт яаж Дастрэнгийн баяр зөвхт одоо хурдан удмын бага шагнаж урамшууллаа. За мөн одоо хурдан хөдөлгөмөрөн одоо унж төрүүлгсэн уралдаанч хүүхдийг бол одоо Монгол улсын дод мандаа сайр эсрэнгийн төмөр өчрөөс одоо шагнаж урамшуулж алт цэнхэр хадаг мөнгөн аягны хамтараас одоо шагнаж урамшуулсан байгаа. Түмний энтертаймент үзүүлж байна.
За Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумнаа зохион байгуулагдж буй Түмэн хурд 2017 аймгийн хойдлын хурдан мөрдийн уралдааны хурдан шүтлэн насны мөрдийн уралдаанд шанд шалгах хурдан хөлгөөд гарааны зурхаар одоо хөдөлгөхөд бэлэн болсон байгааг үзэгчтэй авхан харж байна. За өнөөдөр бол одоо Сүхбаатар аймгийн хойдлын хэдэн сумдаас гадна Дорн аймгаас, Хинтийн аймгаас, Улаанбаатар одоо уяаж хурдан хурд хөлөг мөртөөгөө хүрэлцэн ирсэн өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдж байгаа гэдгийг үзэгчтэй авахын дуулгасан. За ингээ хурдан шүтлэн насны мөрдийн уралдааныг за барайн дээр бол одоо ингээ комиссийн сайхан шүтлээд гаргаж байгаа. За барайнаас одоо нэлээд алсхан очоод үйлдвэр тогтоох комиссийн бас одоо релиз Монгол орон сайхан ялгаад ингэж одоо уралдуулж байгаа. Үнэхээр зохион байгуулалт сайтай ийм наадмыг бол одоо Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумнаа Түмэн одоо мөрөн спорт уяжтын холбоо одоо амжилттай сайхан зохион байгуул. За хурдан шүтлэн насны мөрдийн уралдаанд газар сугларсан 43 хурдан үрээ өнөөдрийн хоёр цангал наадам автан доосон рекорд гарааны зурхаар одоо хөдөлдөө. За мандайлагч бол одоо сайхан Түмэн одоо гэсэн одоо сайхан дадраа хийсгээд ингээд одоо хурдан шүтлэнгүүдийг гараанд гаргаж байгаа одоо торгон мөчийг үзэгчтэй авах гарч байна. За эдэн дотор одоо өнгөрсөн жил одоо аймаг сум орон нутгатаа одоо төрүүлж харагдсан. Өнөө жил бас одоо сунгаануудад тун хурдан байгаа олон үрээ бас одоо мөрдсөн байгаа. Газар сугларсан 43 хурдан үрээ 13 дугаартаа болсон сайхан цагаан мөр үрээ бол одоо өнгөрсөн жил Жавтлан жиргэн хурд уралдаанд одоо дурдлаад улсын хөл цангал наадамд 11 дурдсан. Сүхбаатар аймгийн халдсан сумын аймгийн алдартай Хяммын мөнгөсрөнгийн хөө Хямсрөнгийн хурдан мөр үрээ бас одоо мөрдөж байгааг үзэгчтэй авсан харлаа. За энэ хөө одоо хурдан шүтлэн насны мөрдийн уралдаанд шанд шалгах хурдан хөлгөөд гарааны зурхаар одоо нэгэн төдөлсөн байгаа. За шүтлэнгийн уралдаан бол одоо 11 км-ийн алсаа шанд шалгана. За тэр дунд одоо ногоон өмөлтэй өгөөдтэй сайхан шарга үрээ одоо явж байгааг үзэгчтэй авсан гарч байгаа. Сүхбаатар аймгийн Бууд оюун сумын улсын самирчин аймгийн алдартай яаж халтрын автан өнгийн хувьд орлуулдаг Сүхбаатар аймгийн онгон сумын ариад Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Андбаатарын мөнгөтийн хурдан шарга үрээ одоо мордсон байна. Өнгөрсөн жил одоо Жавтлан жиргэн зорилго мөнгөн хурдад харагдаад Хинтийн сэцэн ханы хурдад харагдаад Хинтийн аймгийн мөрөн спорт уяжтын холбооны 20 жилийн ойд мөнгө одоо харагдаж Баттар сумын 3 дүмэн одооны байрсан гал наадамд ам үзүүнд дурталсан ийм одоо хурдан үрээ байгаа. Энэ хамгийн наадад яваад байгаа цагаан зэжнэтэй сайхан цэгэл үрээ бол одоо өнгөрсөн жил Сэцэн ханы хурд уралдаанд харагдаад Нөрвөлнгийн мөсийн уралдаанд одоо харагдсан байхаа. Энэ Сүхбаатар аймгийн Хинтийн аймгийн Нөрвөлн сумын аймгийн алдартай Сүхбагийн мэр сайхны хурдан цэгэл үрээ мордсон байгаа харагдж байна. Цаатлынхын алаг үрээ өнгөрсөн жил Нөрвөлн сумын бэрсэн гал наадам түрүү мөнө дурдалсан Самдангийн дөмрөө баатны хурдан алаг үрээ усдаа мордсон байгаа харагдж байна. За мөн одоо Хинтийн аймгийн дадалсамаас хослын зөндөн би хурдан бор үрээ усдаа мордсон байгаа харагдж байна. За гэх мэтлэн бол одоо энэ Сүхбаатар аймгийн Түмэнцогт Мөнххан за Сүхбаатар сум Уулбаян Асхат сумдаас Халзан сумдаас гадна за Хинтийн аймгийн Баян овоо Нөрвөлн Дадал сумдаас одоо уяачаад ирсэн байлаа. За Дорн аймгийн Хэрлэн сум Цагаан овоо Хөлөн бөөр зэрэг сумдаас одоо уяачаад хүрэлцэн ирсэн байлаа. Үнэхээр бас одоо өргөн дэлгэр сайхан наадмыг Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумнаа одоо зохион байгуулагдаж Түмэн хурд 2017 уралдааны хурдан шүтлэн насны мөрдийн уралдаанд шанд шалгах хурдан хөлгөөд гарааны зурхаар одоо хөдөлсөн байгаа. За шүтлэн насны мөрдийн уралдааныг бол одоо Говьалтай аймгийн Бигэр сумын угууд Монгол улсын мандаа байж Цавгийн Батмөнх одоо ивент эзэн зохион байгуулж байгаа гэдгийг мөн одоо үзэгчтэй авахын дуулгая. За энэ одоо ивент итгэгчид бол одоо Адуун зүргэн бас одоо энэ Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын нутагт одоо адгуулан малладаг ийм одоо улсууд байгаа. Ингээд нутагтан зохион байгуулагдж байгаа энэ сайхан уралдааныг одоо ивент итгэн хамтран ажиллаж байгаа гэдгийг одоо үзэгчтэй авахын дахин дуулгах нь одоо зүйтэй байх. За ингээд бүх хүрээнүүдийг төхөөрөмжийн сагуур оруулаад мандайлагчийн дохиогоор одоо нэгэн зэрэг сайхан эргүүлж байгаа. Түмэн нутгийнхан аргагүй одоо наадас авсан сайхан гар түмэн байдаг. 2012 онд одоо дээд 3 насны хурдан мөрдийн уралдааныг бол одоо зохион байгуулж байсан. За өнөө жилийн 17 дугаар оны 4 дугаар сарын 30-ны өдөр аймгийнхаа баг 3 насны хурдан мөрдийн уралдааныг зохион байгуулж байгаа нэ. За энэ харин хэдэн үрээнүүдийг бол одоо ингээ гүйцэд сайхан төхөөрөмжөнд нь оруулаад мандайлагчийн дохиогоор бол одоо нэгэн зэрэг сайхан эргүүлэн Дорн аймгийн халах голсомаас Зандан балын хилийн хүү гэдэг залуу хурдан хүрэн үрээгээ мордуулсан энэ хамгийн ард талд нь одоо төхөөрөмжөнд орж байгаа харагдаж байна. Шар замтай үхэтэй сайхан хүрэн үрээ байгаа. За алдарт их загалт тул азарганы эзэн гэдгийг үзэгчтэй авах юм мэднэ. За хөржилөө Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумнаа зохион байгуулагдж буй Түмэн хурд 2017 уралдааны хурдан шүтлэн насны мөр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэлээ. Ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр Хинтийн дадлын Осрын зөндөн би хурдан хүрэн үрээ одоо гарч ирсэн уршилж харагдаж байна. За Дорн аймгийн халах гол сум юу яа Зандан балын хилийн үгийн хурдан хүрэн үрээ энэ наадлын 3 үрээний хамгийн цаад талд нь уршилдаа дунд талд нь яваад байгаа тод шаровцтой үхэтэй сайхан хонгор Сүхбаатар аймгийн Мөнххан сум юу яаж Амгалангийн ариун бэрийн хурдан хонгор урээ байна. Өнгөрсөн жил Нөрвөлн сумын бэр наадам түрүү мөнө дурталсан Хинтийн аймгийн Нөрвөлн сумын Самдангийн дөмрөө баатны хурдан алаг үрээ гараад ирсэн. Цагаан зуун нэмнэтэй сайхан хэр үрээ одоо энэ хамгийн наадлаар одоо гарч ирсэн уршилдаа. За 100 нэмнэтэй сайхан
хэрүүрээ одоо энэ хамгийн наадаар нь урьдчилаад байгаа энэ Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Батөржийн Сүхбаатарын хурдан хэрүүрээ гараад ирсэн урьдчилж байгаа шүү үзэгчтэй. Мөн одоо Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Гомсронгийн эрдэнэ хотын хурдан халиун үрээ одоо цээж дүүхэн сайхан гараад ирсэн байна. Хэнтэй аймгийн нөрвөлөн сумын Сүхбаатар мэр сайхны хурдан зэглэл үрээ гараад ирсэн бол Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Хамгаалан ариун бэлий хурдан хонгороо мөн одоо гарч ирсэн урьдчилаа. За арын юрэнүүдийг одоо манай зүрх даж үзэгчтэй ахындаа сайхан харуулж байгаа. За Монгол улсын Мандалын савгийн бат мөнгөний үеийн хүүхдээ явцтай сайхан хүрэн үрээ бас одоо дээгүүрхэн сайхан гараад ирсэн урьдчилж байгааг үзэгчтэй ахын гарч байна. За ингээд Түмэн урд 2017 уралдааны хурдан шүтлэн насны мөрдийн уралдаан бол гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан гаргасан. Цэнхэр утастай хүүхэдээ сайхан борурээ бол Сүхбаатар аймгийн халдсан сумын аймгийн алдарт бие Жамбын мөнгөсрөнгийн хөв Пямсрөнгийн хурдан борурээ мөн одоо гараад ирсэн урьдчилж байгааг үзэгчтэй ахын сайхан гарч байна. За гөхөлтэй сайхан халтар үрээ гараад ирсэн урьдчилж байгаа. Энэ халтар үрээ Дорн аймгийн болгон сумын Сэрүүдийн Юнбаатарын хурдан халтар үрээ гараад ирсэн урьдчилж байгаа. За Сүхбаатар мэр сайхны хурдан зэглэл үрээ энэ одоо хүргэн пүрвдөржийнхэн нэрний их байдаг баха. Улаан мөдөө хүүхэдээ сайхан 32 дугаартай зэрлэрээ бол Сүхбаатар аймгийн халдсан сумын Жамсрангийн болтын хурдан зэрлэрээ мөн одоо гараад ирсэн урьдчилаа. Хамгийн наадлаар нь тод ногоон хувцастай хүүхэдээ сайхан зэрлэрээ нэг одоо гараад ирсэн урьдчилаа. За тод ногоон хувцастай хүүхэдээ зэрлэрээ бол одоо Дорн аймгийн Цагаан сумын Чулуунбаатарын гандалгын хурдан зэрлэрээ Сүхбаатар аймгийн Онгон сумын Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Андбаатарын Мөнхбаатарын хурдан Шаргураа одоо гарч ирсэн. Мөнхбаатарын хурдан Шаргураа бол Сүхбаатар аймгийн уулын сумын аймгийн алдарт яаж улсын сайн малчин халтрын алтан үеийн одоо унган одоо зөвлөлийн үеийн хөрхөдөр нар саран дамгтай наадалт нь одоо Жамбын мөнгөсрөн алдарт юу Бямсрөнгийн хурдан халтрын орж ирлээ. Өөрийнх нь унган одоо зөвлөлийн дашаандлага авдгаар давхар өнгөн дамгтай хурдан халтрын буган халтрын одоо ингээд Андбаатарын Мөнхбаатарын хурдан Шаргурааны ард талдаар гараад ирсэн бол Хэнтэй аймгийн Нөргөлөн сумын Самдангийн Нөмрбаатарын алдаг үрээ цаадалт нь байгаа. За өнгөний 2 үрээний наадалт нь сайхан сумтайхан хонгор халдсан үрээ гарч ирсэн байна. Энэ хонгор халдсан үрээ бол одоо Дорн аймгийн Цагаан сумын яаж өлзий тогтхын тавлөржийн хонгор халдсан үрээ байна. Цаадалт нь Дорн аймгийн халдах гол сумын Зандан болын хэдийн үгийн хурдан зэрлэрээ байна. Гурав дээр гараад ирсэн сайхан шарга үрээ бол одоо Сүхбаатар аймгийн Онгон сумын харьяат сумын алдарт яаж Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Андбаатарын Мөнхбаатарын хурдан шарга үрээ гарч ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн Уул уян сумын улсын замлчин аймгийн алдарт яаж халтрын алтан үеийг одоо үйж ордуулдаг. За түрүүн удаа амжилтыг нь та бүхэн дуулгасан байгаа. Өнгөрсөн жил Сэцэн ханы хурд уралдаанд хайрагдсан Хэнтэй аймгийн мөрөн спорт уяжтын холбооны 20 жилийн ойд мөн удаа хайрагдсан Мөнхөн хурдад хайрагдсан байгаа. Хэнтийн Батнурын гурван түмэн албаны баярсан гад наатанд аман хүчөнд дурдсан ийм одоо хурдан үрээ өнөөдрийн наатанд морд эргээд одоо сайхан дараханд гарч ирсэн. Дорн аймгийн Цагаан сумын өлзий тогтхын лагуурчийн хурдан хонгор алдсан үрээ түүний ард талаар тод улаан шаргацтай хүүхэдтэй зэрлэрээ гарч ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн Асгат сумын Дугуурживын лут үеийнгийн хурдан зэрлэрээ гарч ирсэн байна. Дорн аймгийн Цагаан сумын Чулуунбаатарын гандалгын хурдан зэрлэрээ мөн одоо гараад ирсэн урьдчилж байгааг үзэгчтэй ахын сайхан гарлаа. За ингээ хурдан шүтлэнгүүд бол одоо ингээд өндөр хөдлөөн бол одоо өгсөж байгааг одоо үзэгчтэй ахын харж байна. Улаан шар 100 нэмнэтэй сайхан алтар үрээ морд эргээд бас одоо тархинд гарч ирсэн Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Ханцрынгийн Зүгтбаатарын хурдан халтар үрээ одоо гараад ирсэн байна. Цаад алд нь Хэнтэй аймгийн Дадал сумын Осрын Дөндгомбын хурдан бороо гараад ирсэн. Өнгөрсөн жил одоо Норвиланд одоо хаврын уралдаанд хайрагдаж байсан. Энэ улаан хувцастай хүүхэдтэй хар саарал үрээ бол одоо Хөвсгөл аймгийн Цагаан сумын Угуул Синч ойл компаниас гэр цагааны элбэг заяагийн хар саарал үрээ байна. Цэжнэтэй сайхан хүрэн үрээ гараад ирсэн Дорн аймгийн Хэрлэн сумын Гамбаатарын хурдан хүрэн үрээ байна. Энэ дэлгэсний харагдаж байгаа халиун үрээ 100 дамгтай Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Гомсрөнгийн эрдэнэ хотын хурдан халиун үрээ мөн одоо гараад ирсэн урьдчилаа. Цагаан зүүн нэмнэтэй хэрүүрээ бол Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Батөржийн Сүхбаатарын хурдан хэрүүрээ байгаа. Энэ хэдэн үрээнийх нь одоо хийн дээр яваад байгаа гөхөлтэй бараа хавцтай хүүхэдтэй халтар үрээ бол одоо Дорн аймгийн болгон сумын Сэрүүдийн Юнбаатарын хурдан халтар үрээ. За энэ наадлаар одоо Синч ойл компани цагааны элбэг заяагийн хурдан хүрэн үрээ улаан хувцастай хүүхэдтэй орж ирсэн байна. Сүхбаатар аймгийн Онгон сумын IT-ийн лувсан дөржийн хурдан хэрүүрээ бол одоо ороод ирсэн урьдчилж харагдаж байна. Жамбын мөнгөсрөн алдартын өнгөрсөн жил улсын их хурцэнгэл нааданд 11-д хурдалсан хурдан бороо нуршилдаа. Түүний ард талаар 32 номертой мөрдсөн Сүхбаатар аймгийн халдсан сумын Жамсрангийн амболтын хурдан зэрлэрээ гараад ирсэн бол дуучин мөнгөтэй хурдан шаргуурай байгаа. Хөнгөн дээр нь Зандан болын хэдийн үгийн зэрлэрээ Жамбын мөнгөсрөн алдартын хөв Бямсрөнгийн хурдан буган халтурыг одоо ам үзүүн дайраад за өндөр хөдөл одоо ингээд уруудаж эхлэхэд Хэнтэй аймгийн Нөргөлөн сумын уяа Самдангийн Нөмрбаатарын хурдан алдаг үрээ одоо харийнхаа эдэн үрээнээс нэлээ хөндийнхэн болж аваад төтөлөө. Энэ алдаг үрээ өнгөрсөн жил одоо Нөргөлөн сумын мэрзэнгэл наатан түрүү мгнаа дурдсан ийм одоо хурдан үрээ байгаа. Хан Хэнтэй аймгийн Нөргөлөн сум гэдэг бол одоо улсын цэнхэр голынхан одоо хөвөөнд оршдог уран дэш хайрхныхан одоо баруун хормойд нь оршдог ийм одоо сайхан нутаг байгаа. За ингээд одоо өнөөдрийн их баярцэнгэл наатын хурдан шүтнэсний мөрдийн уралдааны өнгөн дээр Хэнтэй аймгийн Нөргөлөн сумын уяа Самдангийн Нөмрбаатарын хурдан хүрэн алдаг үрээ гарч ирээ сайхан хөтөлсөн байгаа. Аймгийн баяр сайхан гэдэг үний адууны эцэгтэй ийм одоо хурдан үрээ Түмэн урд 2017 Сүхбаатар аймгийн хойд усны хурдан мөрдийн уралдааны шүтлэн насны мөрдийн уралдааныг нэлээд зэрэгтэн сайхан газар хөтөлсөн. За алдаг үрээ бол одоо ингээд Хэнтэй аймгийн Нөргөлөн сумаас Баян хоо сумын нутгийг одоо алсаж ирээд Хэрлэн голыг гатлаад
Түмэнцогт суманд одоо ингээд хүрэлцэн ирж хурдан алдаг хүрээ өнөөдөр их үйл зангал наадмын өнгөн дээр одоо сайхан гараад ирсэн уршилж байгаа. За арын хүрээнүүдийг одоо сайхан харуулнаа. Сүхбаатар аймгийн халдсан сумын аймгийн алдарт байж Жамбын мөнгөсрөнгийн алдартын хүү Бямсрынгийн хурдан буган алтар үрээ байгаа. За Зандан болын хилийн үгийн хурдан зэр дүрээ. Сүхбаатар аймгийн онгон сумын Монгол улсын соёлын дэргүүний ажилтан дуучин Андо Апрын мөнгөтэй хурдан шарга үрээ. За энэ тод улаан шаргуудтай үхэдтэй засмалтай сайхан хонгор урхаа үрээ гараад ирсэн. Энэ Сүхбаатар аймгийн асгат сумын дууржвийн лутууингийн хурдан зэр дүрээ байгаа юм. За Жамбын мөнгөсрөнгийн алдартын хурдан бор үрээ нарын хэдэн үрээний өнгөн дээр байна. Цэнкэр дээлтэй үхэдтэй сайхан хонгор үрээ гараад ирсэн 37 дугаартай морцсон Сүхбаатар аймгийн мөнгөн сумын үе Түмний сайхны хурдан хонгор үрээ наадлаар нь Төвсгөл аймгийн цагаан уул сумын уул Синчи ойл компани зэрэг цагааны элбэг заяагийн хурдан хүрэн үрээ гарч ирсэн Монгол улсын тодмонтой байж сайрын сүрэнгийн нөмөр өчрийг аймгийн алдарт яаж гал удрах бол одоо уяа залгааг нь даруулж байгаа. За ингээд үзүүрийн нэг 10 хэдэн үрээ өнгөрсөн байгаа. Борон аймгийн цагаан уул сумын Чулуунбаатарын гандулгын хурдан зайр дүрээ Синчи ойлын цагааны элбэг заяагийн хурдан харсаар дүрээ гарч ирсэн байгаа. Цагаан зоон нэмнэттэй сайхан хээр үрээ бол одоо Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Баттөржийн Сүхбаатарын хурдан хээр үрээ мөн одоо гарч ирсэн. Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Хомсрынгийн Эрдэнэ хотын хурдан халиун үрээ. За мөр тэргээд одоо өнгөн дээр сайхан гарч ирж үзсэн Дорн аймгийн цагаан уул сумын яаж өлзий дөхтийн дагуулрын хурдан хонгор халдсан үрээ одоо энэ уршилж байна. 30 дугаартай марцсан хөл жаахан саарсан байгаа. Энэ хонгор халдсан үрээ ч одоо аргагүй нэг данагар дуухан сайхан их настаймар гарч ирж мэдмээр одоо ийм хийдтэй үрээ баг чинь вэ. Дээгүүр доогуура их сайхан алдтай босоо дуухан дөрвөн жастай. За ер нь одоо их сайхан морин хэвтэй ийм үрээ байгаа харагдж байна. Дорн аймгийн Эрдэнэ сумын яаж Хамбаатын хурдан хүрэн үрээ одоо энэ варан цайжин нэтэ хүрэн үрээ орчлаад байгаа. Зээрэн дүүхэн шилттэй, биерэн дүүхэн сүлттэй сайхан хүрэн үрээ одоо нэг 10 хэдийн бүрэн дээр гарч ирсэн байна. За зөвлөлийн гүний огторхотор босоо зүйлд амгтай халиун үрээ бол Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Гомсрынгийн Эрдэнэ хотын хурдан халиун үрээ. Хэнтэн аймгийн Нөрөвлөн сумын аймгийн алдарт бай Сүхбэгийн мэр сайхны хурдан зэгэд үрээ энэ хүрэг дөрж гэж хүргэн одоо үйдэг шиг надад байна. Энэний төрсөн ах бас одоо энэ цүснэгтэй адилхан одоо ийм зэгэд үрээ байх учиртай байгаа юм. За Дорнын цагаан уугийн Чулуунбаатарын гандулгын хурдан Ширээтэй жиндман намгтай зэр дүрээ одоо сая дэлгэсний харагдаад өнгөрлөө. Синчи ойл компани зэрэг цагааны элбэг заяагийн харсаар дүрээ хоёр үрээний одоо наад талд нь гараад ирсэн байна. За цаа талд нь ахаад одоо сайхан хүрэн үрээ гараад ирсэн Дорн аймгийн Эрдэнэ сумын Бихотын Михүйгийн хурдан хүрэн үрээ гарч ирсэн байна. Дорн аймгийн Чой болсон сумын үе Бихотын Михүйгийн хурдан хүрэн үрээ гарч ирсэн. Энэ хүрэн үрээ бол одоо тэр их хурд 3 уралдаа 8 дурдлаад за сүүлдээ бол одоо Монгол улсын Мандалын Лавгийн Батмөнкөд очиж 2009 оны Дүнжин гаруй хурд уралдаан болон улсын их хурд зангал наадамгад алтан овоогод олон бүсийн уралдаан улс улсын наадамд хайрагдсан хулгар хүрэн газаргааных нь одоо төлийн ийм урдан үрээ байна лээ. За Бихотын Михүйгийн хурдан хүрэн үрээ өнөөдөр наадам нэлээд хойгноос гарч ирсэн байна. Сүхбаатар аймгийн мөнгөн сумын үед Түмэнцогт цаахны хурдан хонгор хамгийн ард алдан Жамбын мөнгөсрөн алдартын хурдан буган алтар байна. Хамгийн наадаар нь цэнкэр утастай өгөхөдөө уршаад байгаа. Өнгөрсөн жил одоо улсын их хурд зангал наадамд хязгаарлан 10 үрээгээ аймгийн дав дурдлуулсан Дэннүү мөнгөсрөн гэдэг хүнийг одоо Монголын мөрөсгөж та бүхэн андахгүй сайн мэднэ. Унаган атууныхан зөвлөлийн одоо ташааллаган дээр давхар өнгөн намгаар дараадаг. За алдар тийг магнаа хэлэн газар хөвсгөлийн хэлэн газарганы эцэг нь бол одоо мөнгө энэ Жамбын мөнгөсрөн алдартын унаган хурдан шар газар байдаг гэдгийг үзэгч та бүхэн мэднэ. За Андо Апрын мөнгөтэй хурдан шар гурээ одоо хам үзүүн дээр гараад ирсэн байна. Гөхөлтэй алтар хэрвээ аймгийн 3 дээр гараад ирсэн байгаа. Дорн аймгийн болгон сумын Сэротын уян баатын хурдан алтар үрээ. За ари эдэн үрээнийх нь өнгөн дээр одоо урьдаад байгаа. Тэр нөгөө Бихотын Михүйгийн хурдан хүрэн гэдэг үрээ чинь араас аргагүй нэг зөрөөд өнгөрч өгдөг үрээ болчихно вэ. Нэг цойлсон шиг юм гарч ирээд л одоо хойноос нэвтгэн дуулахандаа Андо Апрын мөнгөтэй хурдан шар гурээ ам үзүүн дээр хэврээ яваад байгаа. Нориулангийн алаг үрээ өнөөдрийн наадам нэлээд хол одоо зэрэгтэн хөтлөсөн юм байна. Энэ бол одоо Хэнтэн аймгийн Нориулан сумын үе Самдангийн нөмөр баатын хурдан хүрэн алаг үрээ. За улсын зэнкэр гол уран дэшээрхнийхээ одоо өрөөлөөс ирсэн хан Хэнтэн аймгийн зүрхэн далдан оршдог Нориулан сумын үе Самдангийн нөмөр баатын хурдан хүрэн алаг үрээ. Өнгөрсөн жил одоо Нориулан сумын баяр наадамдаа түрүү мөнгөд дурдсан. За эцэг далаараа бол одоо аймгийн алдарт байж баяр сайхан гэдэг үний адууны угшилтай ийм одоо хурдан үрээ юм байлаа. Түмэн урд 2017 уралдааны шүдэн насны мөрдийн уралдааны хөтөлсөн хэвээрээ. За ам хөзүүн дээр Дорн аймгийн Чой болсон сумын Бихотын Михүйгийн одоо хурдан хүрэн үрээ гарч ирсэн байгаа. Бихотын Михүй гэдэг үе чи бол одоо Дорнны өвгөн ингэж одоо нутгийн нөмөн бас одоо аваад юм байгаа юм. За шар гурээ бол одоо аймгийн 3 дээр гараад ирсэн байгаа. За халтар үрээ бол одоо аймгийн 4 дээр одоо уршилсан хэвээрээ. Дорн аймгийн болгон сумын Сэротын уян баатын хурдан халтар үрээ. Жамбын мөнгөсрөн алдартыг Бямсрынгийн одоо халтар үрээ бор үрээ хоёр нь хоёулаан дархинд гараад ирсэн байгаа. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр 32 номертой морцсон Сүхбаатар аймгийн халдсан сумын Жамсрынгийн амбалтын хурдан зайдвараа урьдаад байгаа. Синчи ойл компани зэрэг цагааны элбэг заяагийн хүрэн үрээ улаан хавцтай өгөхөдөө уршилж байгаа. Хар тал дээр нь цэнкэр дээлтэй өгөхөдөө 37 дугаартай морцсон сайхан хонгор үрээ бол
Сүхбаатар аймгийн мөнгөн сумын Түмэнцогт сайхны хурдан хонгороо ширээтэй дэх саран дамгтай сайхан хонгороо мордож байсан. За далай жаргал гэдэг одоо онд хурдлуулж байгаа хонгороо энэ 10 хэдийн бүрэн дээр гараад байсан байгаа. За цагааны хэлбэг заягийн хөрөн үрээ хар сар дээр хоёулан одоо энэ дуртай байгаа. 32 дугаартай мордсон 100 сая дамгтай зээр дээрээ Сүхбаатар аймгийн халдсан сумын Жамсрангийн амбалтын хурдан зээр дээрээ одоо гараад ирсэн байгаа. За Дорн аймгийн болгон сумын Сэротын Уянбаатарын хурдан халтар үрээ одоо энэ хамгийн ард талд нь байгаа. Өнгөн дээр нь одоо тод улаан жаргалттай өгөхтэй зээр дээрээ бол энэ Сүхбаатар аймгийн асгад сумын Дууржгийн дутуингийн хурдан зээр дээрээ хайруулан махтай зээр дээрээ мордсон өдөр хэдэн үрээний ард дээр яваад байгаа. За Жамбын мөсрөн алдартын одоо хурдан бор үрээний өнгөн дээр одоо 2 үрээнийхэн дунд талд улаан авцтай өгөхтэй халтар үрээ гараад ирсэн. Сүхбаатар аймгийн онгон сумын Хадигийн дутан дөржийн хурдан халтар өрөө байна. За энэ халтар өрөө бол одоо түрүүнд одоо хязгаарлан дайрагдсан хурдан буурал өрөөтэй эцэг хэрэгтэй. За адуу нийгэмлэгийн дарга Адиа гэдэг хүний одоо тэр хурдан хон разгаргийнхын төл их талаараа бол одоо Сүхбаатар аймгийн асгад сумын 80 тэнгийн байлын адууны угшаалтай ийм одоо хурдан үрээ байлаа. За өнгөний шаргуураа бол одоо Сүхбаатар аймгийн уул уян сумын улсын замарчин аймгийн алдарт яаж халтрын алтан уягийн унаган адуу Сүхбаатар аймгийн онгон сумын алдарт яаж Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Андбаатарын мөнгөтийн хурдан шаргуураа. За шаргуураа бол одоо дааган цагаас ихэд давхлан доторсон ийм одоо хурдан дүмнэх заан жирийн уулын дахлын нааданд одоо дааганда аяр идэж байсан бахаад та. За энэ одоо алаг үрээ бол одоо ингээд аргагүй хурдан үрээ байна. Хинтээ аймгийн Нөрвөлөн сумын уяад Самдангийн Нөмрөбаатарын алаг үрээ. За өнгөн дээр нь хөрөн үрээ гарч иржээ. Өнөөдрийн нааданд хөрөн үрээ чинь аргагүй араас нэг ер нь зөрөөд өнгөрж үүдэг адуу юм аа. Энэ бол одоо Дорн аймгийн жоо олсон сумын уяад Бихотын Михуигийн хурдан хөрөн үрээ. За өвөө аав нь бол одоо Монголын ширүүн хурдан барьдын их хурд гурав уралдаанд 8-д хурдалж байсан. За хойдон жил нь бол одоо 2008 онд одоо Дүнжин гарвын хурд уралдаан болон улсын хөл цэнгэл наадам алтан дээр оны төрийн тахилгын наадамд одоо тус хайрагдаж байсан. Монгол улсын мандалын Лавгийн Батмөгийн хулгар хөрөн гэдэг алдарганы одоо төлийн төл ийм хурдан үрээ юм байлаа. Их талдаан бол одоо Батхүүгийн одоо их Монгол 800 одоо төрүүлж байсан хурдан хонгор мөрний угшилч бас одоо ордог ийм одоо хурдан үрээ юм байлаа. За ингээд Сүхбаатар аймгийн халдсан сумын аймгийн алдарт яа Жамбын мөнгөсрөнгийн одоо хурдан буган алтар үрээ бор үрээ хоёр нь хоёулан гараад ирсэн байгаа. Дунд алтан Сүхбаатар аймгийн хонгон сумын Хадигийн лувсан дөржийн хурдан хээр үрээ гарч ирсэн. Лувсан дөрж үеж одоо түрүүнд хязгаарлангийн уралдаанд буур үрээ харагдуулсан. Хээр үрээ өнөөдөр наад нь ахаад харагдуулж бас одоо мэдмээр юм байна да. За энэ дэлгэцний харагдж байгаа шарга үрээ бол одоо аргагүй хурдан үрээ. Дуучин Андбаатарын мөнгөтийн хурдан шарга үрээ одоо гараад ирсэн үржтэй дуугаа. За Нөрвөлөнгийн алаг үрээ ам үзүүн дээр өнгөн дээр бол одоо Дорн аймгийн жоо олсон сумын Бихотын Михуигийн хурдан хүрэн үрээ одоо хол өтөлсөн эвэрэ. За ингээд одоо шүтлэн бранд орж ирэхэд Дорнын жоо олсонгийн Бихотын Михуигийн одоо хурдан хүрэн үрээ түрүү магнад орлож Андбаатарын мөнгөтийн шаргураа ам үзүүн Нөрвөлөнгийн Нөмрөбаатарын хурдан алаг үрээ айргийн 3 халдсан сумын Жамбын мөнгөсрөнгийн Бямсрөнгийн хурдан халтар үрээ айргийн 4 за Лувсан дөржийн одоо хурдан хээр үрээ онгоноос ирж айргийн 5 дурдалаа асгад сумын Дууржгийн дутуингийн хурдан зээрдрээ 6 за ахаад одоо энэ 32 номертой мордсон нөгөө хурдан зээрдрээ халдсан сумын Жамсрангийн амбалтын зээрдрээ Дорнын болгоны Уянбаатарын хурдан халтар үрээ 2 одоо 7-8-аар холбоотой орсон Жамбын мөнгөсрөнгийн алдартын хурдан бор үрээ нь одоо 7 орчуудаа сая. За 49 номертой модсон Синч хоёрын цагааны хэлбэг заягийн хурдан хүрэн үрээ 43 дугаартай мордсон Дорнын цагаан овоогийн Чулуунбаатарын гамдлагын хурдан хүрэн үрээ энэ 10 хурдаллаа. За энэ нөгөө Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Баттаржийн Сүхбаатарын хурдан алтар үрээ. За Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Түмний цагааны хурдан хонгор үрээ 13 дурдлуудаа. Түмэнцогт сумын Гомсрынгийн Эрдэнэ хаатын хурдан халиун үрээ. Түмэнцогт сумын Батүргийн хурдан халдсан үрээ бас одоо нэлээд дээгүүрхэн ороо авчих шиг боллоо. Баяр үргийн өнөөдөр энэ Сүхбаатар аймгийн хойд усны уралдаанд алаг үрээ одоо гарсан цагаас сайхан хөтлсөөр байгаад ам үзүүлээ тийм ээ. Манай үзэгчд өргөд амжилттай. Би хинтээ аймгийн Нөрвөлөн сумын Түмэнцогт баасан жаг үгүй байна. За алаг үрээний удам угшил урд өмнөх амжилтууд. За нодлон удам нь болохоор манай эхнээ манай аавын унган адуу. Эцэг нь болохоор манай ээжийн ахын аймгийн алдарт баяр сайхан гэдэг хүний азрагны хүрээ азраг гэдэг. Тэгээ нодлон дааганда суманда төрүүлээд хоёр жижиг наадам төрүүлсэн. Ийм уран амжилттай даа. Аюулын дан уяа өнөө давхар уяа өнөө. Дан уяа. Өнөөдөр бас одоо газар дээрээс сайхан хөтлөлөө. Тэглээ хоёртай байна. Дараагийн уралдааныг хаашаа хийх вэ? За одоо яг шийдсэн юу тавгүй юм да. Энэ наадмын одоо зохион байгуулалтын талаараас болоо. Энэ наадмын зохион байгуулалт ер нь тэг зүйхтэй журамтай гоё наадам болж байна. Тэгээд насныхаа сонгоолонд баяр хүргэе. За дахин баяр хүргэе. Дараагийн уралдаанд амжилт хүсье. За баярлалаа. Баяр хүргэе өрөө харагдуулсан манай үзэгчд өргөд амжилттай. Баярлалаа. Хүмүүс мэрэг гандрах гэж юм байна. Хязгаарлан 3-аас шүтлэн тавлаа. За хээр үрээний удам угшил урд өмнөх амжилтууд. Энэ сая 3 ордог бодоо зал байлаа нэг эцгийн тал. Далиг өгч тамар хацрах. Их 80-тай гануулга
хас ирсэн 80 оноо тэдний одоо энэ хонгорог байт юм. Багандаа яаж уралж зүрээ? Дааг нь баг наадам 2-4-с нэг амаац цэцээ. Дахин баяр үргээ. За баярлалаа. Баяр үргээ аймгийнхаа хойдсын уралдаанд бас шүтлүүрээ харагдууллаа тийм ээ. Сэтгэлээ бидэнтэй олцохгүй юу? За аюултай байна. Энэ Түмний сайхан даван дээр иж үрээ харагдуулсан баяртай байна. За буган үрээний удам мөхшил урд өмнөх амжилтуудын захиа гэдэг. Тэгээ буган үрээ нод нэг жижиг наадам төрүүлсэн. Энэ манай халзан сумын онгон бор гэж адуучин. Онгон борын халиун гэдэг адууны азаргны төл. Тийм үрээ байгаа. Манай нэг хээр азаргны төл. Тэг шүгэр автрын. Дан уяа байна уу давхар. Дан уяаны. Дараагийн уралдааныг одоо хаашаа? За жавхлан жаргатай л оролдсон да. За таны хувьд одоо өнгөрсөн жил улсад бас хайр гарганаар хурдлсан бор үрээ тархинд оролдож байгаа 7-оор орчих шиг боллоо. Тэг 11-ээр орсон бор үрээ маань. Энэ наадмын зохион байгуулалтын талаар. Энэ янз сайхан болчих. За дахин баяр үргээ дараагийн уралдаанд амжилттай. За баяр үргээ өнөөдөр аймгийнхаа хойд төсөөс шаргуураа сайхан уралдаж харагдлаа тийм ээ сэтгэлээ битэнтэй олцохгүй. За баярлалаа. Тэг сайхан байна. Үрээ маань аймгийн 3-аар төгсөж байгаа. Тэг. За шаргуураа одоо өнгөрсөн жил олон наадамд бас одоо харагдаад ирсэн тийм ээ урд өмнөх амжилтуудын одоо сайхан сэрэг гэрэл гэж. За тэгсэн өдөн Сүхбаатар жавхлан чаргын сорилго Мөнхөө урдад харигдсан. Цэцэн хаанд харигдсан. Тэгээд ер нь олон орсон дөө Батнарын 3 Түмний баярт хамаа үзүүлсэн. Тэгээд ер нь нодны олон орсон уралцсан болгоноос хол орсон. Угшил унган адуу тийм ээ их эцэг талынх нь. Эх нь манай өөрийн унган адуу, эцэг нь бэхий нэг шарга халзаазар байт юм манайд. Тэрний маань тал. Энэ жилийн одоо шаргуурын анхны үе байна. Тий анхны үе. Энэ манай дуучин Мөнхөт хэвэн үрээ. Тэгээд бид нар дээр үеигдээ. За дараагийн уралдаан одоо жавхлан чаргуу. За тэгээ үрээгээ харж байгаа л жавхлан чаргадаа зорих байлгүй дээ. Өнөөдөр Сүхбаатар аймгийн хойд төсөд шүтлүүрээ төрүүлгэлээ тийм ээ үзэгчдөргөө танилцуулж. За би бэхтэн баггүй гэж юм байна. Дорнотын чоосонгоос ирж зурлаа. Үрээний удам мөгшил хаанах хад байна. Хүрээ азар нөгөө нь одоо их хурд 3 уралдаанд 8-аар орж ирсэн. Тэгээд эзэн сулж Батмөнхөд дүндчихэд улсын наадамд нэг 4, улс улсын наадамд 4 харигдсан хүрээ азар, хов хүрээ азар гэдэг. Монгол улсын мандалын савгийн Батмөнхийн холгор хүрээ азар тийм ээ. Тэрний төлийнхэн төлөе. Их тал нь энэ бас 800 жил төлжсөн нь Апо компани захирал Батгуугийн хонгор мөрний энэ ихэнд үгээс нагсан баг. За хүрээ урд өмнө яаж уралжсэн бай дааганда. Хамаад сумандаа нэг төрсөн. Аймагтаа нэг 10 орсон баг. Энэ жилээ анхны уралдаан. Энэ наадмын зохион байгуулалтын Оо сайхан байна гоё. дараагийн уралдааныг хаашаа гэдэг. Тэгэл дорноттой уралдаан да одоо дорноттой уралдаа хэлж байгаа. Хойроо тавьдаад. За амжилттай. За баярлалаа. За энхүү Түмэн хурд 2017 уралдааны хурдан шүтлэн насны мөрдийн уралдаанд төрүүлж харагдсан хөлгүүдийн алдар цолыг дуудаж байшигандыг гардуулан өгж байна. Дорн аймгийн чой олсон сумын Бэх Батын Бэх үеийн хурдан өрн үрээ
түрүү мөнгөнд оролцсон. За Монгол улсын Мандалын Ховлт аймгийн Бэгэр сумын угуул тавгийн Батмонг бол одоо шүтлэн насны мөрдийн уралдааныг ивэн дэтгэн одоо зохион байгуулж байгаа гэдгийг үзэгчтэй ахуйн дөрөнд дуулгасан. Аман хүлэн дурдсан Сүхбаатар аймгийн уул уян сумын улсын сайн малчин аймгийн алдарт яаж халтрын алтан уягийн уйж урдлуулдаг Сүхбаатар аймгийн онгон сумын Монгол улсын соёлын нэргөөний ажилтан Андбаатарын мөнгөтийн хордон шаргуурын нэвэшгэлийг энэ наадмыг одоо зохион байгуулагч Түмэн урд мөрөн спорт уяжлын холбооны тэргүүн Батагийн ганцогт одоогоор дуулан өглөө. За Айргийн урав Тэнтэй аймгийн Нөрөвдөн сумын Самдангийн Төмөр Баатарын хордон хүрэн алга хүрээ хурдалсан. Айргийн дөрөв Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын ангин алдарт яа Жамбын мөнгөсрөнгийн Бям сүрэнгийн одоо хурдан Буган алтар хүрээ хурдаллаа. Халсан сумын Онгон борын адууны эцэгтэй ийм одоо хурдан хүрээ байлаа. Айргийн дав Сүхбаатар аймгийн Онгон сумын Айтигийн ловсон дөржи хурдан хэр үрээ одоо тус хурдалж уйсан эзэн унсан гуйгаад наадамчин олноо байсгалаа. Түрүү мөрийг 3 дуурайгийн уяаж Готвын инкват мөн одоо хурдан удмын даагаар ус одоо шагнаж урамшуулсан гэдгийг үзэгчтэй охиндаа дуулгая. Түмний энтертаймент үзүүлж байна. За Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумнан зохион байгуулагч Түмэн урд 2017 аймгийн хойдсын хурдан мөрдийн уралдааны хурдан ирээдүйн Түмэнлэг даагны уралдаанд шанд шалга хурдан өргөөд гарааны зурхаараа хөдлөхөд бэлэн болжээ. За хурдан даагны уралдаанд газраас сугларсан 37 хурдан шандас ирээдүйн Түмэнлэг хүртгүүлсэн байгаа. Гараанд гарахад бол одоо бэлэн болсон. За хурдан буган алтар урайгаан хайрагдуулж бор урайгаан болоод урдуулсан Сүхбаатар аймгийн халдсан сумын аймгийн алдарт байж Ямбын мөнгөсрөнгийн Бям сүрэнгийн хурдан халиун даа гасар даа хоёр нь хоёулаа бос одоо мордож байгаа харагдаж байна. Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Монгол улсын додмонтой Сайрын зэргийн нөмөр өчрийг гал одрохын уяаны одоо даагнууд мордож байна. Жижигхэн одоо өгөдөө хонгор даагуул улсын сайн малчин аймгийн алдарт яа Сүхбаатар аймгийн уул уян сумын халтрын алтан уягийн хурдан хонгор даагуус одоо мордож байгаа харагдаж байна. За энэ дэлгэцний харагдаж байна. 22 номертай мордсон хонгор даагуул одоо улсын сайн малчин халтрын алтан уягийн хурдан хонгор дааг. За Сүхбаатар аймгийн Асгад сумаас мөн одоо аймгийн алдарт яаж Баярын цагаан өө гэдэг үеж одоо хурдан зэр даахтайгаа ирсэн байлаа. Өвөрхөн аймгийн 10 ярьсамаас аймгийн алдарт яаж Зэстүүлчний мөнгөөр гэдэг залуу одоо хурдан зэр даахтайгаа ирсэн байлаа да. Сүхбаатар аймгийн Баян зэрэг сумын Дамнын зүргийн амар мэндийн хурдан зэр гэж одоо Монгол улсын хөдөлмөрийн Баатар Тодмонтой Дамнын нэмийн даваа хүүгийн хөх цэвдэр азарганы төл Төв аймгийн Баян цагаан сумын аймгийн алдарт яаж Сэдв дөржин инкватын хурдан зэр даахныхаа цөл болго одоо хурдан хүрэн зэр даах одоо мордуулсан байлаа. Их талдаа бол одоо Монгол улсын Тодмонтой тавгийн зэнэлгийн соён бүрний төл ихтэй. Тийм одоо хурдан зэр даах өнөөдрийн наадмын ихтэйгүр болдог таамагтай байгаа. За ингээд одоо хурдан даах бол гарааныхаа зурхаагаас эргэсэн байна. Өвөрхөн аймгийн Батөлзээ сумын яаж
Дондог ширчингийн ламзрангийн хурдан хүрэн дааг одоо өнгөн дээр гараад ирсэн бол Хентэнгийн баян овоосом яаж найдан дши хуган бэрийн хурдан шаргадаг ам хүзүүн дээр гараад ирсэн Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Нямдуржин Баттугны хурдан зэгэд хонгордог аймгийн 3 дээр гараад ирсэн уршилдаа аймгийн 4-д синхроцтой үхэтэй халтардааг бол Сүхбаатар аймгийн халтан сумын аймгийн алдарт яа Хямын мөнгсрэнгийн бямсрэнгийн хурдан халтардааг гараад ирсэн байна. Цаатлаар нь Сүхбаатар аймгийн онгон сумын борын өнзөргийн хурдан халтардааг мөн одоо гарч ирсэн 5 даа гарынхаа хэдэн даагнаас одоо жаахан сэрэгтэн болсон. За хурдан даагны уралдаан бол одоо өндөр өтлийнхөө хойтхон нараас иргсэн. За өнгөн дээрэн бол одоо Өрөнгө аймгийн Батүлзээ сумын Дондог ширчингийн дамсрынгийн хурдан хүрэн дааг гараад ирсэн уршилж байгаа. Говьалтай аймгийн Бэгэр сумын Монгол улсын Мандалын тавгийн Батмөнхийн одоо унаган атуу юм байна да. За араас нөгөө зэр дааг орж ирлээ. Өрөнгө аймгийн 42 сумын аймгийн алдарт байж Зэстүүлжрийн мөнгөөрийн үж урлуулж байгаа. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уяаж Дамнин зүрэнгийн амар мэндийн хурдан зэр дааг бол одоо орж ирсэн уршилдаа. Тод нөгөө обстой үгэтэй Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Юурагийн ондуулгын хурдан халтар даагаас одоо орж ирсэн уршилж харагдж байна. Жамбын мөнгөсрэн алдартын хурдан халуун дааг нь ороод ирсэн. Ари хэдэн даагныхын өнгөн дээр Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Монгол улсын тодманлаа байж сайрын зүрэнгийн төмөр өчлөө юу. За энэ нөгөө галагийн хурдан хээр даагаас одоо ороод ирсэн уршилдаа. Гал одрохын хурдан хээр дааг орж ирсэн байгаа харагдаж байна. Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын байж Баян мөнхийн ерөвший хурдан хүрэн дааг одоо хамгийн цаадлаар нь гараад ирсэн уршилдаа. Хэнтэй аймгийн Баян овоо сумын уяаж найдан дши хуган бэрийн хурдан шарга дааг одоо дааг дөнгөж эргээд ус одоо үзүүр дүүхэн сайхан гарч ирсэн. Одоо нэг 10-ийн бөөрөн дээр өндөр хөтөлтэйгээр давж байгааг одоо үзэгчтэй авах гарч байна. Гөхөлтэй сайхан хонгор дааг жижигхэн хонгор дааг бол Дорн аймгийн Болгон сумын уяаж Дэмжгийн Батцуурийн хурдан хонгор даагаас гарч ирсэн байна. За Сүхбаатар аймгийн Халдсан сумын аймгийн алдарт яа Жаммын мөнгсрэнгийн бямсрэнгийн хурдан халуун дааг түрүүнд одоо харагдсан буган алтар өрөөнийх нь төрсөн дүү юм лээ та энэ алтар даагны хувьд. За энэ хоёр даагных нь өнгөн дээр тогттой үйлэн намгатай сайхан хээр дааг гараад ирсэн Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Юурагийн гандуулгын хурдан алтар дааг цаа талд нь одоо Сүхбаатар аймгийн онгон сумын уяаж борын гандургийн хурдан халтар дааг гарч ирсэн одоо хоёр хээр дааг холбоотой уршиллаа. Өндөр өдлөн бол одоо уруудаж байгаа мөчийг одоо үзэгчтэй авах гарч байгаа. Энэ хоёр даагны өнгөн дээр бол одоо 3 дааг гарч ирсэн байгаа. 3 дээр Сүхбаатар аймгийн Халдсан сумын Жаммын мөнгсрэнгийн бямсрэнгийн хурдан халтар дааг гарч ирсэн бол Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уяаж Дамнин зүрэнгийн амар мэндийн хурдан зэр дааг өнгөн дээр гараад иржээ. Өрөнгө аймгийн Батүлзээ сумын уяаж Дондог ширчингийн ламсрэнгийн хурдан хүрэн дааг ам үзүүн дээр байгаа. За өнгөний зэр даагийг бол одоо Өрөнгө аймгийн 12 сумын аймгийн алдарт байж Зэстүүлжрийн мөнгөөр гэдэг залуу одоо ууж хурдуулдаг. Өнгөрсөн жил мөн одоо Дамнин зүрэнгийн амар мэндийн хурдан хул даагийг мөнгөнд дулсан аймгийн хойд зүсийн хурдан мөрдийн уралдаанд Өрөнгөгөөс ууж ирээд одоо түрүү мөнгөнд хурдуулсан ийм одоо уяаж байгаа. Дамнин зүрэнгийн амар мэнд гэдэг уяаж өнгөрсөн жил аймгийн хойд зүсийн хурдан мөрдийн уралдаанд хул дааг төрүүлсэн. Өнөө жил одоо Түмэн урд 2017 уралдаанд хурдан зэр дааг нь өнгөн дээр гараад ирсэн. За ингээд өнгөний одоо 3 дагарынхаа хэдэн дагнаас жаахан одоо зэрэгэн байгаа. Ам үзүүлэр нь Өрөнгө аймгийн Батүлзээ сумын Дондог ширчингийн дамсрэнгийн хурдан хүрэн дааг гарч ирсэн байгаа. Сүхбаатар гэдэг хүү одоо унж урлуулж байгаа. Монгол улсын Мандалын тавгийн Батмөнхийн унаган атуу. За түүний ардал дээр одоо Жамбын мөнгсрэн алдартын хөө бямсрэнгийн одоо хурдан хээр дааг халуун дааг нь одоо аймгийн 4 дээр гараад ирсэн. Сүхбаатар аймгийн Халдсан сумын Онгонбор гэдэг хүний атууны угшаалтай өөрийнх нь одоо унаган атуу байгаа. За Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Баян мөнхийн ерөвший хурдан халдсан дааг мөн одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. 2 номертой мөрдсөн хонгор халдсан дааг бол Хэнтэй аймгийн Дадал сумын Сагдын дөр зүрийн хурдан хонгор халдсан дааг байна. Гөхөлтэй сайхан Монгол хонгор дааг уршлаад байгаа. Энэ Дорн аймгийн Болгон сумын Дэмжгийн Батцуурийн хурдан хонгор дааг бас одоо гарч ирсэн байна. За хар тал дээр нь одоо Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Монгол улсын тодманлаа сайрын зүрэнгийн төмөр өчрөө аймгийн алдарт байж гал одрохын хурдан хээр дааг гарч ирсэн байгаа. Саран дэвсгэртэй К-өсгөн намгатай энэ хээр дааг бол 2007 онд хотхойдын нэмшиг наадам болон говьшинхын нэмшиг наадамд хязгаарлалтаа одоо тус төрүүлж өсөн Хэнтэнгийн Батчир эсмийн аймгийн алдарт яа цогцгийн төвшингийн хурдан халуун азарганы төл ийм одоо хурдан дааг байна лээ. Халуун азарг бол одоо дээд талаараа Сүхбаатар аймгийн Халдсан сумын Монгол улсын Мандалын байж аюушийн ухаан агсны одоо хурдан халуунуудын угшил ордог ийм одоо удамтай хурдан алтар дааг өнөөдөр Түмэн урд 2017 уралдааны тасарсан 5 даагны одоо ард дээр гараад ирсэн байгаа. За Дэмжгийн Батцуурь гэдэг үеж одоо хязгаарлангийн уралдаанд хурдан саалаараа хайрагдуулсан хонгор дааг нь одоо 10-ийн бөөрөн дээр одоо урьдчилаад байгаа. За Баян мөнхийн ерөөший хурдан халдсан дааг ард тал дээр нь Сүхбаатар аймгийн Асгал сумын аймгийн алдарт байж Баярагийн цагаан хүүгийн хурдан зэр дааг одоо өнгөн дээр нь гарч ирсэн байна. Хоёр даагны өнгөн дээр нь яваад байгаа зэр дааг. За энэ одоо Баярагийн цагаан хуу Асгатын мэрэ гэдэг айлаа адуун зүргийн их бэлчээрээс одоо Максийн асгат саарал гэж одоо харуулахын цуутай хурдан буюу одоо төрөн гарсан байдаг. Өөрийнх нь одоо зөгийн хээр азар 2013 он Сүхбаатар аймгийн байр наадам дөрүүлээ. Тэр жилээ зүүн бүсийн засгийн газрын уралдаанд Хэнтэй аймагт одоо ам үзүүлээд өнөө жил мөнгөнд болсон Жавхлан ширхгийн урд уралдаанд хайргийн 3 турд болсон байгаа. За Сүхбаатар аймгийн Халдсан сумын аймгийн алдарт яаж олон төмнийн дэндүү хэмээн алдарсан Жаммын мөнгсрэн алдартыг бямсрэнгийн хурдан халуун дааг одоо энэ урьдчилаад байгаа. Энэ халуун дааг одоо түрүүн шүтлэнгийн уралдаанд харагдсан буган алтар урынх нь одоо төрсөндөө ийм одоо хурдан дааг байна да. Ахаад одоо алтар дааг нь энэ гараад ирсэн байгаа. Хоёр дааг мартуулсан хоёулаа одоо сайхан дархинд уралдаад байгаа юм байна.
За энэ халтар дааг нь одоо удам өгшил юусэн бэлээ. Алтартыг магна хэлүүний өгшилтэй гээг байгаа та хөвсгөлийн одоо магна хэлүүний эцэг шар газраг бол одоо Жамбын мөнгөсрөн алтартын одоо ордон шар газраг байдгийн байгаа юм. За тэр шар газрагны за энэ бас л одоо мундаг удам өгшилтэй юм одоо дааг юм гэсэнтэй. Өөрийнх нь одоо аймгийн 70 жил одоо яригдж байсан жавхан шаргын урд уралдаанд төрүүлж байсан хурдан хар газрагныхын төлөгсөн бахаа та. Тэр одоо хар газрагны төлөгсөн шиг санаад байна. За өнгөний хоёр дааг бол одоо байр хэвээрээ Өөрөнгө аймгийн Баталцын сумын байж Дондог шилжингийн дамсрангийн одоо хурдан хүрэн дагуул одоо ам үзүүн дээр өнгөн дээр Сүхбаатар аймгийн Баяндлын сумын байж Дамнин сүрэнгийн амар мэндийн хурдан зайр даг гарч ирсэн. Амар мэнд гэдэг үеж өнөө жил одоо Сүхбаатар аймгийн халзан сумын зохион байгуулагдсан аймгийн бромбсын хурдан мөрдийн уралдаанд Дорноо аймгийн дэлгэр сумын төлөө ухнгаа унхан хурдан хонгормор айргийн давдруулуулаад өнгөрсөн жил Дорноо аймгийн бэрэн наадан төрүүлсэн хурдан хацрагын хэр соёлонгоо мөн одоо айргийн урд хурдлуулсан ийм одоо сайн байж байгаа. За төрсөн дүүн Дамнин сүрэнгийн аюулгүй гэдэг үеж жавхан шаргын хурд уралдаанд одоо хурдан будан мөрөө төрүүлгэж байсан гэдгийг үзэгч та бүхэн бас одоо мэднэ. За ингээ хурдан зэр даг нь өнөөдрийн наадныг хөтөлсөн хэвээрээ. За энэ зэр дагны их нь бол одоо алдарт соён бүрэн газарганы төл одоо өсгий цагаан сайхан хар хөрөнгөө байна да. За Жамбын мөнгөсрөнгийн хурдан хээр даг, халуун даг хоёр нь одоо хоёулаа одоо ингээ айргийн 3 4 дээр үржлээд байгаа үзэгч та бүхэн харж байгаа. За Сүхбаатар аймгийн халзан сумаас одоо олон яажид ирсэн. За харин хитэн дагных нь өнгөн дээр Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Баян мөнхийн ерөвший хурдан хамарцсан хөрөн даг одоо гараад ирсэн байгаа. Төмөрчлийн Баатархын хурдан халтар даг бас одоо гараад ирсэн. Сүхбаатар аймгийн Асгал сумын Баярагийн цагаан үгийн хурдан зэр даг одоо 3 дагны ард тал дээр нь одоо өршилж байгаа. За тасарсан 5 даг 4 одоо энэ хонгор алдсан даг бол одоо 8 9 бүрэн дээр яваад байгаа. Энт аймгийн Дадал сумын Загдын дөржрийн хурдан хонгор алдсан даг, Дорн аймгийн Булган сумын Дэмчгийн Мөцөрийн хурдан хонгор даг. Энэ хонгор дагт нь бас ойдлаараа итгэл сайхан хийстэй даг багч нь бий. Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Нямдэржин Батугны хурдан зэр буурал даг бас одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. За Хинтэн аймгийн Дадал сумын Осрын Зөндомби хурдан хээр даг энэ гараад ирсэн байна. Ардал дээр нь зэгэл даг Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Баттуржин Амбатын хурдан зэгэл даг байна. Түүний ардал дээр нь Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Эрдэнэ төвөгийн Түмэнбэрийн хурдан хүрэн халдсан даг бол одоо гараад ирсэн. Хамгийн ардалд нь тодногоо олцтой өгөхөд тогттой үйлэн намхтай сайхан алтар даг бол одоо Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Юурагийн гандуулгын хурдан алтар дагаа. За энэ 3 дагны өнгөн дээр одоо Хинтэн аймгийн Дадал сумын Осрын Зөндомби хурдан алтар даг гараад ирсэн байгаа. Зэндомби гэдэг үеж одоо азарган зэр талсан соёлонгоо 2014 онд одоо олон наадам төрүүлсэн дээ. За энэ зэрд буурал даг бол одоо Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Нямдэржин Батугны хурдан буурал даг юм байгаа юм. За Дэмчгийн Мөцөрийн хурдан хонгор даг гарч ирсэн. Цаадлаар нь мөн одоо Эрдэнэ төвөгийн Түмэнбэрийн хурдан зэр даг одоо гараад ирсэн байна. Хинтэн Дадлын нөгөө Загдын дөржрийн хурдан хонгор алдсан даг байгаа. Сүхбаатар аймгийн Асгал сумын Баярагийн цагаан үгийн хурдан зэр даг. За Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын Монгол улсын тодмонлоо Сайрын сүрэнгийн дөмрөчрийн гал бодрохын хурдан хээр даг. Өнгөн дээр нь Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумын уяач Баян мөнхийн ерөвший хурдан халдсан даг гэсэн ийм хоёр даг одоо гараад ирсэн байна. За төмөрөчр тодмондайхан мандаа бол одоо энэ наадамд морь онж төрүүлгсэн одоо хурдмөр уралдаан чүүхтийг бас одоо аль цэнхэр адаг мөнгөн аяар одоо шагнаж урамшуулж байгаа гэдгийг үзэгч та бүхэнд дөрөнд дуулгасан байгаа. За Жамбын мөнгөсрөн алдартын хоёр дагны байр солигдсон халуун даг нь өнгөн дээр гараад ирсэн байх шүү. Халуун даг одоо ингээд 3 дээр үржлээд байгаа. За ам үзүүн дээр одоо Өрн аймгийн Баталцын сумын яаж Дондог шилжингийн дамсрангийн хурдан хүрэн даг одоо ам үзүүн дээр хэвээр юм аа. Галсан цагаас их сайхан хөтөллөө хөрөн дагны хувьд хурдан даг байна шүү. Энэ Монгол улсын мандаа байж Говьалтай аймгийн Бэгэр сумын Лавгийн Бат мөнхийн хонгон ийм одоо хурдан даг байна лээ. За Өрн аймгийн Баталцын сумын уяач Дондог шилжингийн дамсран дөрөнд одоо хязгаалангийн уралдаанд халдсан гүрээс одоо дээгүүрхэн сайхан урал зайргаар оруулсан. За Сүхбаатар аймгийн Баяндлын сумын Дамнин сүрэнгийн амар мэндийн хурдан зайртаа хөтөлсөн хэвээр юм аа. Өөрөнгө 10 хэрээс дэвтүүлтний мөнгө гэдэг залуу 1000 км-ийг одоо туулан байж энэ Сүхбаатар аймгийн хоймор нутаг Түмэнцогтод ирж одоо хурдан зайр дагныхаа шанцыг шалгаж байгаа. Энэ зайр даг бол одоо тэр даваа хүү тодмонлагийн хөх төвдрийн төл Сэдвдэрчийн баттын зайр дээр шүтлэндээ одоо шанхын нажиг нааданд дайрагдаад азарган соёлын дүнжин гарав дайрагдаа Эрдэнэтийн бүсийн уралдаанд магна хэлүүнийг дийлдүүлжсэн тэр одоо хурдан цавдар азарганы төл юм байна лээ. Их нь бол одоо Монгол улсын тодмонлог Лавгийн сан дэлгийн соён бүрэн азарганы төл одоо өсгий цагаан сайхан хар өрөнгөө байна лээ. За ингээд зэр даг өнөөдрийн нааданд нэлээд одоо зайтайхан сайхан сэрэгтэн гарч ирээд хөтөлсөн байна. Дамнин сүрэнгийн амар мэнд гэдэг үеэс 2 жил дараалал Сүхбаатар аймгийнхаа хойдсын хурдан мөрдийн уралдаанд дааг төрүүлэх гэж мөн одоо цөөхөн хором үлдлээ дээ. За ингээд зэр даг бол одоо сэрэгтэн хөтөлсөн хэвээр байгаа. Өрөнгөн Баталцын Дондог шилжингийн дамсрангийн хурдан хүрэн даг ам үзүүн дээр байгаа. За энэ хоо Сүхбаатар аймгийн Түмэнцогт сумнаа зохион байгуулагч Түмэн урд 2017 аймгийн хойдсын хурдан мөрдийн уралдааны даагны уралдаанд одоо шанд шалгасан холбоотын түрүүж барайны зурхад орж ирж байгаа. Дамнин сүрэнгийн амар мэндийн хурдан зайртаа хол төрүүлж ирээд одоо ингээд үзэгчд рүү ханарсан дахил суугаагүй сурд суугаагүй одоо Балчир амтан одоо ингээд үзэгчд рүү ханарсан. За гэхдээ бол одоо хол сайхан дөрүүлээ. За амун үзүүнд Өрөнгө аймгийн Баталцын сумын Дондог шилжингийн дамсрангийн хурдан
хүрэн дааг одоо орж ирсэн. За морь үрээчүүд одоо ингээд андуураа хүрэн дааг нь одоо ингээд дотроо өгсөн байгаа юм. За комиссийнхан бол одоо амар мэндийн хурдан зээр даагийг одоо ингээд хол төрүүлсэн гээд түрүү магнаагаар одоо барьсан байгаа. Арын урман даагны өнгөн дээр халиун дааг орж ирж харагдаж байна. За нөгөө хол төрүүлж ирээ ханарсан зээр дааг энэ орж ирж байна. Дотроо өгөөгөө түрүү мөрнийхэн тугийг өгөөгөө болгонгод эргүүлж одоо зурхаад нь оруулж байгаа. За энэ хээр дааг бол одоо төмөрчийн гадуудрахын хурдан хээр дааг 3, ерөөшийн хурдан халзан дааг 4, Чамбын мөнгөсрөнгийн хөө, Бямсрөнгийн хурдан халиун дааг айргийн дав дурдаллаа. Хурдан алтар дааг нь 6-д орж ирж харагдаж байна да. За 2 дааг мартуулсан халиун дааг алтар дааг 2 нь хоёулаа дэрхэн дурлцаар байгаа. Халтар дааг нь одоо ойрхон ирээд жаахан уншиж шиг боллоо. Ингээд 6-д урдалж байгаа харагдаж байна. За энэ алтар даагны эцэг нь бол одоо тэр аймгийнхаа 70 жил дааг харагдаад Жавхлан жаргадан бас одоо төрүүлжсэн хараа цагааныхан төлөв юм байна. За 7-д бол одоо Түмэнцогт сумын Батөржин амбатын зэгэл дааг. За Баярагийн цагаан үгийн хурдан зэр дааг асахтаас ирж 8-д урдаллаа. За Эрдэнэ дуугийн Дүмбэрийн хурдан халзан дааг 9-д урдаллаа. Усрын Дүмбэрийн хурдан хээр дааг 10-д урдаллаа. Эрдэнэ дуугийн бэр цогтын зэр дааг нь 11-д одоо орж ирж харагдаж байна. Монгол улсын сайн малчин аймгийн алдартай Халтрын алтан үеийн хурдан хонгор дааг. За Батбагны одоо хурдан бууралдааг 2 холбоотой ороо авчих шиг боллоо. Дорн аймгийн Нэмхийн Бацуурын хурдан хонгор дааг бас одоо нэлээд дээгүүрхэн орлоо. Баяр үргээ даагаар гэтэл өөрийгөө танилцуулахгүй. За баярлалаа. Би Сүхбаатар аймгийн халзан сумын аймгийн алдартай баяр сүргэд. За хэлэн даагныхаа удам өгчлээ. Хэлэн дааг манай онгон мурахын халиа зургийн төл. Тийм даа. Төрөний айр гэдэг үрээтэй. Айр гэдэг үрээтэй хамаатай. Төрсөн дүү нүгөө. Тий төрсөн дүү. За энэ жилийн дан уяа. Дан уяа. Анх удаа яж болчих. Манай янаас бас хээр дааг тархинд оруулаад байгаа шүү. Аа тэгсэн тий 7-8 цаа авчих шиг бол. За дараагийн уралдаанд намжилтсэ. За баярлалаа. Баяр үргээ даагаар гэдэл өөрийгөө танилцуулахгүй юу? Сүхбаатар аймгийн Түмэнцогт ерөөш гэдэг хүн байна. Миний даагны удам цагаан аваа цэцэрлэхэ. Тэгээ авч өгч байгаа хта. Миний нэдэл мартсан юм шүү. Тэ 4-р багийн цагаан аваас isa таг би өнөө тэжсэн. Тэг би өөрхөн нэдэл мартсан. Сайхан байна. Цохон бол сайхан байна. Баяр үргээ өнөөдөр натагтаа болж байгаа бүсийн уралдаанд даагаар гэдэл манай үзэгчтэй өргөд танилцуулахгүй. За намайг Сүхбаатар аймгийн Түмэнцогт Эрдэнэ дуугийн баяр цогтд. Дааг горогдлоо. Сайхан байна. Тэр даагны удам өгшил. Нөө кови халуун гээд бүсэд улсын бүсэд 2 төрөөс халуун азрагны төл. Их талдаа. Их тал нь болонгот энэ өндөр чулуун харг унаас гарсан. Тэр даагны анхны үе. Анхны үе. Дараагийн уралдааны хаашиг. Тэгээд ярьж байгаа л та. За амжилтсэ. За баярлалаа. Баяр үргээ өнөөдөр Сүхбаатар аймгийн хойд төст зэр даах сах хуралдаа төрүүлээ тийм ээ. Манай үзэгч өргөө танилцуулахгүй. Би Өвөрн аймгийн 12 сум аймгийн алдартай сэтгэл зэрэг мөг хэрэгт юм. Тэг 1000 км-с ирж даагаа оролдуулаад төрүүлгээд баяртай байна да. Зэр даах хэн гэдэг үний нэр дээр уралдаг өнөөдөр бас гарсан цагаас сайхан хөтөллөө тийм ээ. За энэ нийт нь юу юм бэ маа? Амар мэд гэдэг үний нэр дээр гэсэн байна. Зэр даахны удам өгш. Удам өгшний нэг цандлын соён бүр азмны одон 5% хөгцөв дэргээгүй. 5 хөгцөдрийн ихэн соён бих. Соён бих. Дараагийн уралдааныг хаашаа гэдэг. Тэгээд ярилцж байгаа болно доо. Одоо ирсэн үний хувьд энэ Түмэн нутгийн наадмын зохион байгуулалт ямар шүүхэн болд юм бэ? Гоё болч нөө. За баяр үргээ даагаа мө үзүүллээ. Өөрийгөө танилцуул. Намайг Хүрл хотын Сохолт гэдэг энэ Монгол улсын алдартай лавгийн Батмүк гэдэг лам сэрэн гэдэг хүний нэр дээр болчихсон. Тий. Унаг нь манлаа байж лавгийн Батмүк. Одоо цомбонгийн төл мөлөө хүрээ азарганы. Ихэнх нэг хөрөнгө үйт. Энэ жилийн дан уяа юу? Даа уяа хамгийн анхны уяа. Усад мөрд яаж вэ? Нэг 2 хязаарлан 6 талаар ороод нэг шүдлэн 10 таар л. Дараагийн уралдааныг хаашаа. Дараагийн уралдаа одоо нэг одоохон цаг нэг толсон юм байхгүй. За амжилт. За баярлалаа. аймгийн хойд үсгийн урдан морны уралдааны Аты сурвалж автар хурдан ачрынуудын нүртэл автраа чиманы уралдааны аргийн төвийн дөрөв Патрон яагийн дэлгэр сонин дэндүрийн ямар мэндийн хоёрдугаар төвөрхөн битцэн дэндүшичгийн форсрын дөрөв Өөрөөр Сүхбаатарын Түмэнцогт төмөрөчгийн аваад хигалтар
Сүхбаатар аймгийн Түмэнцогт аймгийн өрөвший сартаа бүрэн 5 дугаар Сүхбаатар аймгийн хатсан сүний мөксүрэнгийн бэмсүрэнгээр насаасан гүдэж асаа шидэгцэн Өлтүнайнаны шинжин өрцөн эдгээрийн хурдан намууд үртэн шинжин өртөс Тэргэн мөрөндө хурдан шинжин өрөндө Үсүү тэргэн сомрандо үгіскен сүдүндө Сахын жүкті сәйбейжесін дөрі карнетті карнаужесін Сахын жаға құтты жесін түрі сахын мейке дейжесін Үчәті дұрын түрі жүрілжесін үртме түрі күлігі дейжесін Үләйәтті түрін өттілі құртын үртілі тиеласын ғайыды Үләйәтті түрі түртілі құртын үртілі түрі жесасын ғайыды Мәурелен бағаттыдыр күнілі түрін күлігі За Түмэн хурд 2010 одоо аймгийн хойд усны хурдан мөрдийн уралдааны ирээдүйн өмнө хурдан дагны уралдаанд түрүүлж яригдсан хөлбөмбөгийн алдар цолыг дуудаж байшинлыг гардуулан өгж байна. За Сүхбаатар аймгийн Түмэнцогт Түмэн одоо мөрөн спорт үеийн холбоо бол одоо хурдан дагны уралдааныг ивентэтгэн одоо зохион байгуулж байна. За түрүү дагыг бол одоо 4-р өгийн аймгийн алдарт яаш хом зүрэнгийн ган зулман одоо хурдан удмын даагаар шигнэж урамшуулж байгаа гэдгийг үзэгчтэй ахындаа дуулгая. Сүхбаатар аймгийн Баянлаг ирсмийн Дамнин зүрэнгийн амар мэндийн хурдан Зээрдаа түрүү магнат хурдаллаа. За хам үзүүнд одоо Өрөнгай Батөлцийн Дондог шилжингийн зам зүрэнгийн хурдан Өрөндаг. За Айргийн урав Түмэнцогт Монгол улсын дод Мандалын Сайрын зүрэнгийн нөмөр 40 аймгийн алдарт яаш гал одрохын хурдан алтардаг. Айргийн 4 Сүхбаатар аймгийн Түмэнцогт Баянмөнхийн өрөвшийн хурдан Хүрэндаг. Айргийн 5-д Халзан сумын уяа Жамбын мөг зүрэнгийн Бям зүрэнгийн хурдан Халиундаг. Тус хурдалж уйсан эзэн унсан хүүхэд наадамчин олноо байсгалаа. За Монгол улсын дод Мандалын Сайрын зүрэнгийн нөмөр 40 болон за өр хүүхдүүдээс нь одоо түрүү мөрний уралдаан хүүхдүүд бас одоо шагнал гардуулж байгаа. За 3 насны түрүү мөрийг унсан хүүхдүүд гурвууланд нь одоо бас мөнгөн аяг алт цэнкэр хадгийн хамтаар одоо гардуулан өгж байгаа. За ийхүү одоо хурдан дагны уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж түрүүлж яригдсан хурдан ирээдүйн өмнө ихүүдийн алдар цолыг дуудаж байшинлыг гардуулан өглөө. Түмэн одоо морин спорт үеийнхтэй холбооноос Сүхбаатар аймгийнхаа хойд усны баг гурван насны хурдан мөрдийн уралдааныг амжилттай сайхан зохион байгууллаа. Тийм ээ, үеийнхтэй холбооны тэргүүн хүний хувьд бас одоо бидэнтэй баяр наадмынхаа сэтгэлдээс хуваалцахгүй юу? За уралдаан маш сайхан боллоо. Тангир ангаас сайхан байлаа. Хамгийн гол нь одоо нэгч морины хүүхэд унсангүй ийм сайхан наадам. Морин хүүхдээс нь минь одоо зам цагаан сайхан наадам боллоо. Ер нь Сүхбаатар аймгийн Жавхлан чарга баярштын холбооноос энэ жил 4 наадмын одоо хугацаа товыг гаргаж аймгийнхаа хэмжээнд зохион байгуулсан. Энэ Жавхлан чаргын зүгээс одоо зохиосон наадмууд дээр бол морин хүүхдүүд одоо ямарсан унсан бэрцсэн асуудал гарахгүй зам цагаан ийм сайхан наадмууд болж байгаад нэг баяртай байна. За өнөөдрийн наадамд бас одоо газрын олон уяачид бас одоо хордон хурц үлгэмэр тоогоо хүрэлцэн ирсэн байна тийм ээ. Ер нь одоо энэ Түмэн хурд уралдаан хэдэн аймгийн хэдэн сумыг хамарсан уралдаан болов? За манай зүүн аймагуд болон Төв аймаг Улаанбаатар хотын уяачид ирж оролцлоо. Мордын тоо харьцангуй гайгүй боловч бас чанартай ийм бас хурдтай сайхан уралдаан боллоо гэж бодож байна. За Сүхбаатар аймгийн авраг хөлөг шалгаруулах Жавхлан чаргын хурд уралдааны бас өмнөх нэлээд томоохон сорилго уралдааны нэг бол одоо яах аргагүй нэ л шүү дээ тийм ээ. Онцлогийн талаар 5 сарын 7-нд Жавхлан чаргын баг 3 насны хурд болно. Тэгээд өмнө 2 сумдаар энэ баг 3 насны уралдаан зохион байгуулалтаар шийдвэрлэгдсэн байсан. Тэрний нэг нь одоо өнөөдөр болсон уралдаан. Ер нь Түмэнцогт сумын хувьд энэ
Дээд 3 насны уралдааныг авч явсан. Бага 3 насны бол одоо анх удаага авч байна. За энэ уралдааныг бас одоо ингэж сайхан зохион байгуулахад бас одоо мэдээж олон хүний хүч хөдөлмөр хамтын ажиллагаа бас орсон баг тийм ээ. Хамтран ажилласуулсуудаа бас одоо хандж. За одоо манай уралдааныг зохион байгуулахад хамтран ажилласан Оёштынхаа холбооны тэргүүлэгчид, мөн идэвхтнүүд, уяачдаа энийг бас хүндэтгэлтэй хандаж оролцсон уяачдаа мөн одоо цагдаагийн байгууллагын бидний зохион байгуулалтын дээр дэмжиг үзүүлж ажилласан цагдаагийн байгууллагын долонд бас баярлалаа илэрхийлж байна. За Түмэнцогтууж бас одоо энэ нутгийн хавьжаан дээр болсон бүсийн уралдаанд хоттой сайхан надаж бас одоо айраг дөрөвтэй наадлаа. Таны хувьд бас одоо хязгаарлуураа бас аман үзүүлэлээ шүү дээ тийм ээ. Баяртай гоо тэгээд хязгаарлуураа маань аман үзүнд сайхан давхиж урдлаа. Тэгээд одоо дараагийн чавхан чарга наадамда зөрнөө хавийн зүгээс. За ингээ нийт синхронлэгцээ үзэн суугаа Монголын ард түмэн тэр дундаа бас одоо хурдны үлгээс Сүхбаатар нутгийн зан олон мөн одоо энэ түмэнчүүдтэй бас одоо энэ сайхан баярын мэндийг өргөх баг. За нийт телевиз үзэгчид та бүхэндээ энэ өргөн хаврын сайхан мэндийг дэвшүүлье. Сунын сайхан дэлгэр цаг ирж байна. Морин хурдтай ахуй амьдралын тагшин сайн байгаасаа гэж хүсэн өрөөж байна. Түмэн нутаг гэдэг бол одоо төрийн наадамд 3 жил дараалан төрүүлсэн улс алзан азарганы нутгаа. Эндээс одоо хурдны үлгийн олон сайхан хурднууд төрж байсан. Одоо улс үсгийн наадамд 10 удаа орсон төмөрөчрийн бүүхэрч гэдэг юм, шуурган зайрч гэдэг юм. Олон хурдтай адуунууд Түмэн нутгаас төрсөн. Одоо цааш Түмэн нутгийн хурдан хөлгүүд оног болгон одоо басаад орж улам усан өвжиж арвжиж байна. За та бүхэндээ сайн бүхнийг хүсэн өрөөж байна. За энэхүү эрхэм үзэгчтэй ахындаа Сүхбаатар аймгийн Түмэнцогт зуунаа зохион байгуулагдсан Түмэн урд 2017 аймгийн хойд үсгийн баг 3 насны хурдан мөртийн уралдааныг Түмний студийн уран бүтээлч хамт олон Түмэн болон үзэгчтэй ахындаа хүрэн ихэрэнд төлөвлөлөө. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгчтэй ахындаа баярлалаа. Түмэн нутгийн тэнгэр дор эр унаг болгоно нь босоо тэнцэж төр төмний их хоёр сингл наадамдаа үеийн үед үрийн үрд хүлгийн алтан жидоо өргүүлсээр байхгүй. Түмний энтертаймент үзүүлж байна. Сэлэн аймгийн Мандал сумнаа жилүр уламжлалгын зохион байгуулагддаг Мандалын баг хурд уралдаан 2017 оны 5 дугаар сарын 13-ны өдөр Мандал хайрхны өврөд зохион байгуулагдах болно. Уралдаан хязгаарлан шүтлэн даагуулан эрлиз дунд эрлиз багнаас гисэн 5 насны ангиллаар зохион байгуулагдана. Уяачид та бүхнийг өргөнөөр хүрэлцэн эрхийг өрж байна.